자, 이거 어쩌나 뭐 이두면 이거 그게 그걸 야 근데 내가 아파트가 오는 것 같아. 내가 그렇게 이랬어 이렇게 됐어. 맞아요. 저는 거기서 먹었다. 집을 밑에 미쳤었어. 그렇게 밑에 미쳤었고 누구 거기 사옥도 됐어. 야가 두려가 다라스 블록 블록 이게 되는 다나 우리한테 어때 아마 선이 민지게 적도 이러서 약닉 선고대 알아서 블록 블록 그때가 막 봤대. 그래 우들들이 늑대 들어. 네 이거 윤이 우들대. 그리고 하여 학칙 때문에 늦었어 블록 이게 되고 있네. 아무래도 아무래도. 우리는 늑대 블록인 흐트흐칫. Баясаа зөргөө хэрэгэд жүжигсэн залуучууд маань өнөөдөр маа 49 дугаарын зочноор хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээ өнөөдөр баярлалаа тийм. Тэгээд баярлалаа тийм. Тэгээд 49 дугаар юугаар онцлох юм бэ гэх юм бол баажийн ял блогийн нэг жилийн ойн баяр болж байгаа лээ. За яг өнөөдөр юм л яа. За хоёр дугаар дуулаарай. Яруу мэдээгүй юм байна. Би яг бодсон цаг баажийнхаа ажилд цоож таарах. Чи угаасаа надтай адилхан шүү дээ. Би газ төрүүлээд ичээ заяа. Гэхдээ чи зөргөө ер нь яа нэ гэж бодож ер нь ирсэн. Яг нэг төдөөр айгүй айгүй басмхал байна. Аа ингээд урилга аваад хоёр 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 ахчин нөө өрөнгөт нөгөө хоёр ахчин ингээд уцтун гот чи яа та хоёр гэж бодсон. Зас таамаг гой магтуулаад та алхна л гэж. Йоо, ихтэй би бол бэлтгэлтэй байсан. Ерөөс сэтгэл зүйтэй байсан шүү дээ. За, оронгууд нааш өвтөр чи цог ирсэн, нэг машин ирсэн. За, хоёр ахад хоёр талаас балбын шүү. Сэтгэл зүйтэй л байгаа. Өнөөдөр ихтэй нэг балахгүй. Таар би болохгүй. Таар гай, таар чи нэг гой нэг яг ойн баяраар орчиж байгаа хөөхгүй. Баярын дугаар. Баярын дугаар. За, баярын дугаараар ерөөсө өмнөхөөсөө 3 дахь илүү балбан гэсэн тийм. За. За бүгд тэ ойн баяр болж байгаа юм чинь. Төө тэгээ сайн. Герман технолог, Герман шинжлэх ухааны Weisenberg нэг. Оо Weisenberg. За. За. Чирс. Баярын мэнд баярын. За, за баярын мэнд. За, тэгээд хамгийн гол нь бас нэг ойн баярын мэндийг нэг жилийн ойн дээр бас яг хоёр дүү маань те ирсэн амар баяртай байна. Яг нэг жилийн ойн гоё дугаар дээр өвтөрөг өрсөн бас баярлаа. Тий. Тий. За. На хамгийн гоё явж байгаа влог та хоёроо дуудая гэд бас битэр үрж байгаа шүү. Аа. Ана араас. Яг яг араас минь айгүй хөөр яг Яг цохолын дэгоо яваад байгаа гэдэг. Яг влог утгаараа яваад. Влог утгаараа яваад байгаа. Тэнд чи айгүй баяртай байна. Тэгэхээр нөгөө блогч юм уу, блогч юм уу? Петерч юм уу? Подкаст юм уу? Юу гэж мэдэхгүй болчихсон тест. Уг нь влог болохгүй санаа байдаа. Айгүй их санаа байгаа. Хойлоо ингэ чи нэг хөгжим ингээд цагс, макс, хоол мод. Яг бодит амьдрал дээр л ийм болоод байгаа юм. За тэр яг. За өрийн дэвтэр влогийг хийх санаа яагаад гарч ирв бай? Тэгээд олон нийт төл их таашааж байгаа болоо. Энэ хэний санаа вэ? Манай захирал. Яг гоо битэр чи урд нь яг ингээл нэг кинон тоглоод, нэг реклама тоглоод, тэгээ шоу тоглолт ингээл битэр чи бас давхар хөдөлгөөн өгдөг. Тэгэл хөдөлгөөн их болгондоо нэг хүнд хэрэгтэй юм тусалчих юмсан тий. Нэг энэсээ жижигэн хувийг ингээл бөгнүүлж агаад нэг хэрэгтэй хүн. Тэгээ ягаад чим сайн ингээл хөл хорио мөрө 11 сар төлөрөө тогтоосон шүү дээ. Тэр үеэр яг ингээд ялч гоо одоо хийх нөхцөл нь юм болов. Тэ яг энэ үед л хийчихвэл болох юм болоо гэж бодоод тэгэл битэр чи хоорондоо ярд угаасаа урд нь ярьжсэн. Тэгэл энэ удаа хоёлоо ингэчүүл яа. Тэгэ битэр чи хоёлоо угаасаа гэр бол төссөн. Би ч нөгөө нэг яг канал төрийн дотлын хонхор төслөө штэ. Тэгэл өөр тавьж өссөн. Жинхэнэ нөгөө дэлгүүрт өөр тавьж өссөн. Яг дэлгүүрийн юм дэвтэр байдгийг мэддэг байхгүй. Тэгэл ер нь юм дэвтэртэй усад байдаг. Энийн очоо тэгэл чи нэг хүн ч гэсэн тусд юм бол чи ингээл тэгэл яасан тэгэл эхний дугаар маань нэлээх хөргөө хүмүүс үзчихэ. Тэгэл араас нь шууд ер нь 2 3 хий. Ингээд нэг дугаар дээр хоёлаа ингээд. Тэгээ эхний 5 дугаар чинь битэр чи яг 20 цэртээс учраас нөгөө нэг шууд уцаар бол бүгдөө бажих магтаал үзчихэ тэр. Тэгж явж хагаад тэнгуүтээ илүү бас сонирхолтой болгоё. Зочинтой болё. Тэгээ зоч ингээд эхний 5 дугаар дээр чаг үндэлэхэд спонсор байхгүй өөрсдөө ингээд үр гарсан ч гэсэн аль нэг нь очиод карднаасаа зурулдаг гэсэн үгхгүй юу. А одоо бол ингээд томцоо оруулаад томцоо одоо томцоо спонсор эдэртээ болцоо. Өнөөдөр ихтэй манайха айгүй цөөхөн спонсортой байгаа шүү. Хоёр их санагдаж байгаа юм. Айгүй цөөхөн байна шүү. Хоёр хагас асуух юм зөндөө. Одоо жишээ нь Эко Сенче тавигдад хэдийг авчих. Энэ юу яж байгаа шүү нөгөө нэг жилийн ойгаад нөгөө бид нэг нөгөө 35 спонсороосоо ингээд дөрөвд оруулсан. Бүгдийг нь оруулж болдгоо. Багтаж өгдөгөө. Тэгээд нөгөө цаанаасаа нөгөө хоёр зочноо илүү гаргая тий. Нөө үтгүүц ажлуулахаа болио гэдэг юм уу дээр ярилцаад
Тэгээд ийм болсон шүү. Тэгээд та хоёр чи юу нэгэн захирал нэгэн менежгээд танаад зугадаж болох байдгүй юм уу? Байл байх үү тийм бас. Арест яваа. Асаа тавьчаад ингэ ингэ суугаад гэдэг юм. Хоёр хоног ойлгохна гэдэг амар муу хай. Бид чинь бол ингэ тавуулаа гэдэг. Бид чигээ тавуулаа. Хаа бид чинь бас тавуулаа шүү. Бас ямар муухай юм бэ? Та хоёр зөв хоёр сая баясаа гэсэн үү? Тэр чинь хоёр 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 хүний захирал. Тэгээ хоёрдоо эхлэх. А бид нэг тавуулаа л. Тэгээд хоёр дахь гурав дахь дугаараас маань F студ маань амри маань орж ирээ. Тэгээд бид хамтдаа сайхаа уран бүтээлээ хийгээл. Уран бүтээлээ чигээд влогоо чигээд ерөөхдөө. Одоо тэгээд юу спонсор мосор юу хэр их байна да миний төв? Байж тээ тэгэл. Зөндөө хоёр тийм байна. А тэгвэл битөр хэлдэг юм ба шүү дээ. Битөр юу яддаг юм? Битөр тэгвэл яахгүй юм даа. Та хоёр спонсор бүгж болохгүй юм даа. Пасч. Тэр нэг өрийн дэвтэр гэдэг бол яг одоо манай нийгэмд байгаа хамгийн эмзэг сэдвүүдийн нэг шүү дээ. Энэ бол тэгээд ер нь та хоёр нийт хэдэн өрийн дэвтрийг даралт хийлгөө? Айлаа тоолоод 100 гарга. Айл. Оох. Тийм. Тэгээд нэг бүтэн дэвтэр шатааж үтсэн. Бас гоё л мэдрэмж байлаа. Nice. 5 дахь дугаарын яг 5 дахь дугаарын төгсгөл. Яг баажийнхаа ордог дугаар дээр шүү дээ. Тэр дугаар дээр бүтэн дэвтэр. Хөш дэвтэр. Яг энэ асуулт дээр асуух юм. Яг нийт юу нэгэд дундаж юу нэгэд таны үр савсан гэдэг нь айлууд ингээд таагаад эхлээд таарч ингээд за энэ айл гэхэл ингээд random random гэдэг шүү дээ. Юу нэг дундаж нь хитэн дөгний үр гэдэг. Яан зүр хэвчлээ. Дунд 30000 ч байдсан байлээ. Бүр 500000 сулгасан байдаг юм. Яан зүр. Тэгэл 500000 бас нүрдний буянтай шүү 500000 үр тавь. Тэгээ яг нэг сайн худлаа ярьдаг хүн л тавь. Ер нь эсвэл мэдгүй шүү. Эсвэл амар сайн төлдөг хүн л эсвэл тэрийг авч байгаа. Тийм. Одоо найдвартай зээлдэг шиг. Хамгийн найдвартай. Хин байсаа ер нь яг хэр үр тавьдаг. Ер нь хэдэн дээд нь хэдэг тавьж юу? Чи чинь баар баг. Юу шалиа хайж те. Көгөө. Одоо зүгээр л энэ үр тавьс үр ер нь 50 л да. 50. Гэхдээ аль болох үргүү байхыг хичээдэг. Тэгээд яг тэр эмзэгэл дээр ч юм уу. Аа. Чи нөө анх нөгөө тавьж өсөж ирлээ гэдэг юм шүү дээ. Тэгтээ яг чиний тавьжсэн хамгийн том үр хідвэл гэж байна. Ээ, шалахгүй шүү дээ чаавсаа. Тэр чинь тэгээд яг үндэ хэлэхэд ээжийн цалин буу, аавын цалин буухад л тэр үрийг өгдөг учраас өөрөө орлогогүй юм чинь. Нэг чааста нэг өлсгөлөр нэг гомн ийм 150 улаан гомн байдаг шүү дээ. Бид нар баг ингээд бослохгүйгээр ингээд дээр нь амтлагч нас хаж байгаа тоор ягаар нэдчихдэг байсан. Тэр мөр гомн таны байгаагүй юу? Байсан байсан. Тэрийг бол бослохоо л идчихдэг. Яг бослохгүй болохгүй юм шиг. Бид нар гэхдээ манад ч удаа ус л байж байсан. Ус гал хоёр ямар нэгэн байга арайчтай бас байж юмсан. Яг заавал тэр чинь хөөрөө. Бас залхуу өрөөл тэгэл найзтай байх тийм. Одоо ингээд амтчин дээр бас шаадаг. Орохоор гарахгүй байхгүй. Орохоор гарахгүй. Эвээ орохгүй. Үнэн байдал дээр байхгүй. Оруулаа гарахгүй. Манай баясагч тэр чинь хонхор топ гэдээ хамтлагтай байл шүү дээ. Тий, хонхор топ. 5 6 7 хонхор топ гэж. Яа. Танаа тал юм ба шүү дээ. Ер нь бол бүгд тэрэ манаа тал яхаа. Тий, яг ингээд ярил чи гацраад үлдэнэ. Спортынхан урлагийнхан дээр тэгэл явна. Чи тэгвэл энэ ер нь юунаас энэ телевизийн урлагаас зайлчих уу одоо? Энэ чинь телевизийн урлаг биш. Энэ чинь дэлгэцийн урлаг. Манай телевиз гардаг уу? Хоёс дотор ямар муухай хагаад. Энэ юу ч юм аа нөгөө тайр гэхээр ингэж юм хагалт юм шиг харагддаг гэсэн юм уу? Зохон. Тэгээд зохон телевизгийн дундаас болгож эхэлнэ. Тэгээд ингэж байгаа. Тэгээд тэнгууд одоо чи яд ингэж голд ороод ирж байгаа өстой битэд нэхнийг энэ талмаад ороод тэгж явах чинь балбар. За тэгвэл одоо ингэ тэр нөгөө хүүхд байхад за үр тавьж яаж 150 гой юм. За тэр зэрэгдэхдээ дараа нь чанд идэх сурсан биз дээ тий одоо дандаа төгөөгөр насаа. Насан дөрөөд тавьсан хамгийн том үр лизинг л байрны. Биш за тий дэлгүүрт үү? Яг дэл. За тий дэлгүүр ч юм эсвэл нэг ууж моосон ч юм уу нэг тий шовдсон нэг тий балер өндөр үлдсэн. Яг нэг болгаад ажиж яваасан. Хүн болгонд байгаа. Бас хүн болгонд байгаа. Хүн болгон гэдэг гол ингээд самсгүй байжгаа. Тэгэл юу юу оо гэж ингээд болох гээд шүү. Баясахаа уцаа тавчльтаа гэж. Ламборд тест гэж үү? Гүүгл ламборд шээ зүгээр ингээд уухад дараа нь тооцоонд энэ үлддэг. Уцаа хөргөө байгаа лөө. Ер нь ихэнх нь үлддэг гүндөө. Тэгмүү тэгээд нэгнийг уцалд явдаг байхгүй юу? Яг уц муц ер нь хиддэд явж юм ер нь. Йоо арай өөрө барьцад үлддэг. Чамаг уц барьцаанд цаг авахгүй те. Ягаад тэр нэг барьцаа авах юм бол зөвийг бол авч магадгүй. Зөвөө чи хоол өндөг бас нэг хоёр онч гарахгүй. Барьцаа нэг гэдэг барьцаа эртлэгээд чи бол өглөө ирэхэд л баг юм байхгүй. Юу дээ хараад надад их амир ингээд хааж орсон юм ингээд нэг юм нүдний шилтэй жоохон номод юу ер нь хитэгдэг байсан шүү дээ хүмүүс. Энд тэгээд өгчдөг. Их юм уу боловсралтай ухаантай өгдөг. Тэгсэн яг эсрэгээрээ яг нэг юм бүтлэнтэй. Бүтлэнтэй ер нь бол ингээд
хар багын л угаасаа ингээл намайг хинч бүжгэлдэг гэж мэддгүү байла. Хинч 10 жил байхад намайг одоо саксны тэмцээнд багш магш нүднээс тавьчих байсаа хоошоо. Ингээл тэгдэг л байсан шүү дээ. Тэгэхэд сакс магс бүжиг мүжигдээ аймаар сонирхолтой. Ямар муухай нүдний шилдэ юм чинь хоошоо гэсэн юм. Гэхдээ саксны тэмцээнд яг л багш тийм ялгаатай. Гоё юм шиг залуучууд одоо дөрүүлээ шуутар гоё заяа. Сайн ингээд баажи хоцорж орж ирсэн шүү дээ. Баажи орж ирэх үсэмд хоёр чинь. Баажи хайцсан майц ингээд амар яриад. Одоо ороод исэн чинь ахаа махаа. Тэлдгнаа л хэллээ шүү. Нэгмэр байна. Яг байна. Цаг мага барьдг юм уу? Манайх гэдэг нь юу гаш тээ нөгөө камер дээр та хоёрын дээр ярьсан чинь бичээд авцсан л байж байгаа шүү дээ. Цаг бол ингэж байгаа юм өмнө дээ. Нэг ойлгуулах хэрэгтэй байна. Нөгөө хуйгаа амгаа ингээд бүхэн бэлдсэн дараа мондгоч ч хамгийн сүйт байсан шүү дээ. Чи тэрийг бол таа чи нөгөө шууд хамгийн түрүүнд ингээд болоог багт ингээд яраад яраад цагийн өмнө орохгүй тий. Тэгвэл явандаа хоцордог болно. За. Орж ий суулаа ректор. Ийм бити, ийм бити орк болроо тий. Тэг. Өөрөд ихсэн асуудал. Чи өөрөд ихсэн. Өнөөдөр би 10 минут хоцорсон өнөө. Гэтэ би таа хоёрыг арай нөгөө энэ өнөөдөр 49 удаагийн зочин ирлээ. Тэгэхэд ер нь баг 30 нь хоцорсон байхгүй юу? Тэг би таа хоёрыг урлагийнхаа цагаар хоцорч болох гэж бодохгүй юу? Гэсэн чинь ер нь 30 ноцорсон шүү дээ. Эсвэл хүүхдүүд байх тийм. Айгуу тийм зүв тийм шүү дээ. За. За. Баажигийн үнцэн асуултад өө за хаал. Баажигийн үнцэн асуултад одоо орж ирнэ орж. Яа яа яа. Эхлэх байна. Одоо эхлэх чинь. Одоо эхлэнэ. Болгоо ш. Нэгдүгээр чиг үүсэх. За. Манай влогийн ивент тэтгчээр Тафит. Баажи. Тафит аа гэж байна. За, ингэж та хоёрт яг наадах чиг би хэлж гээ. Энэ та хоёр бас сайн мэдэхгүй юм болов. Тэр тус маань одоо хаврын удирдлагыг болоо дуусч ин л да. Яг одоо ийм үед одоо яг кальц мальцаа сайн аваад тий. Одоо нэг витамин юу аваад нөгөө арс гэдэг зүйл чи өөрөө айгүй тийм дахлааг сайжруул одоо яадаг дэмждэг зүйл. Тэгээ дахлаа ингээд угаад одоо чи ингээд харуул ингээд хоёр их чи айгүй хөрх юм. Бид гурав ингээд дүүтэй чи ингээд нилэн тарах юм хэрэгтэй. Өөр бол мал зал бол одоо бол нилэн турхаа байдаг шүү дээ. Гурав бол ингээд гайгүй гоц 20 мориноос гаж хөрх юм байдаг. Оо энэ арс. Тэр ясан байх уу? Ерөөсөө энэ ачин энэ витамин арс нэл ачид усхгүй. Тэгээд одоо угаасаа яг дахлаа унжаа уучраас хүн болгонд энэ магнезиум витамин Б гэж гээд. За, витамин Б гэдэг нь бол дэлхийд бол холын хүчилтэй үл байгаа. Тэгээд энийг одоо яг дахлаа унжаа хамгийн гол монголчууд чинь нөгөө хавар хүнд хэцүү гэдэг нь хавар өөртгөөсөө дахтлааж бол сураг уу. Ер нь сүүлийн жилүүдэд сурж байгаа. Тийм. Одоо манай баажи чинь дахлааж бол зүүргээ сураг үүдий 50 хүрчлээ шүү дээ. 50 шүү дээ. Улт өнгөд 40 хүрч 80 оных шүү дээ миний дөө. Яг хийдээ. Чи яг 90 дөө. Орцсон 90 ороогүй юу? Би чи яг 90 шүү дээ. Яг 90. 90 оны хамгийн эхний загвар. Тийм үү? Тэр юм яагаад би 80 гэж би 89 үрчлээ гэж байна. Барьж цоо юм. Чи наа чи гэж бодсон шүү дээ. Тэгэд маа Монсын экосос эрүүл мэнд яваас. Тэр нь дандаа манай бүтээгдэхүүн дандаа дахлаа хэмждэг. Дандаа эрүүл мэнд байгаа үү? Тийм. За хоол дээр. Гэтэл юм хоёр ч бас хүмүүс их хоолор дайлаад байт юм биш үү? Тийм. Хоол. Одоо манай хоолыг хамсан. Манай Монголиансын хоолыг хамсан. Төрөө энэ хуйгаа ахчих сайн. Буудаа ахчих. Хуйгаа ахчих түнд идэх. Бас буудаа энэ. Амар хоол. Яг энэ нам буудаж. Мэ постга хэрэгтэй байна гэж. Буудгүй амар гоё чи. Хуяах хэрэг харах юм шиг байна тийм ээ. Одоо хуяах ч гэдэг, хуяах ч гэдэг яг эфирийн царайг үлдээ. Камерт гац болохгүй зэрэг. Камерт гомж байгаа юм. Нүнхээр хандлагаагүй гарсан нэрэ. Аа. Үгүй ээ. Явтаа. Хоёрын албар яг нэг жил болж байгаа юм чи. Одоо ингээд нөгөө албан ёсоор нэг амьддаа чинь удаа хийчих л та. Нөгөө нэг жилийн болж байгаа хуяга та спажи ялт хоёр нь баярлаа. Чигмэн. Найстаа хайлаа шүү. Арыг бүх юм хариуцдаг. Бомбитой баялдаа. Аа мөнх эрдэнэтэй баялдаа гэж хэлмээр байна. Тийм, манай графикч. Зурглаач хоёр байгаа тийм. Оо ямар урд итчихв сая. За одоо жоохон идээд ав. Тэгээ жоохон бачаа алдсна. Тэр яг одоо цаа тагаал жоохон идвэл алдсна. Тийм. Та хоёр дээр юу ядсан болж болдгоо мөн? Хинжээ нөө камер дээр хаад нэг нэг амар туранхай нэг нэг юм. Тэрийг тэнцүүлж болдгоо гэж шинэ. Байгаа л тийм. Юу яа гой биш та. Таа хатраса зээлийн эрхээ шалга. Симпл ухаалаг зарцуул. Одоо ярэм ярэм дээ айгу тийм соёлтой болсон үү? Сүүлийн үед хараад болоогч хараад байна. Гүүгүү тэгэхэд ингээд манайхан чинь намаа нөгөө бид нар ухаасаа гэнэ урдгийнхан чинь маазард штэ. Хүмүүс ойлгохгүй л штэ. Зарим энэ одоо юм гэдэг ингээд айгу яддаг гэтэл тэр. Яа сериозны хурлууд тэгээд зоо. Яванда ойлгож байгаа. Аа яг тийм тэр тэрийг ойлгох байх. Аа сериозны ухаантай юм яриа суучих гэж. Үнээр зөхгүй үстэй. Аа гэтэл нэг юм чи. Энэ нэгтүүдийг нөгөө хэдийн бол хийхгүй гэж ахин хүн асуудаг байхгүй. Та нар нөгөө бидний маазарж байгаа дормж нэгнийгээ дормждаг гэж ойлгох болтод хийнэ гэдэг. Сорын өрөө. Аа хоол гоё шүү. Ханд.
Хоёр. Хоёр дугаас гоё юм асууя. За. Та хоёр бүлэг өнгөрсөн жилд юугаар та хоёр гэсэн айгуу сайн явлаа гэж би харсан. Бурхны авралаар. Аа. Шоу нэвтрүүлэг. Тийм. Тэргүүр бол энэ бол мөөжиг энэ үед бол бужинуусан. Хүмүүс маш их өндөр хандлалтай нэвтрүүлэг байлаа шүү дээ. Хүмүүс үзсэн. Тэрийг үзсэн өнөхөр бас нөгөө жүжигч тэр бол айгуу хэцүү байхгүй. Ягд бол ингээ та яг нөгөө жүжигчтэй орж ирэнгүүт нэг зохиолын дагуу явж ирэнгүүт жүжигч зохиолчлоо жүжигч өөрчлөө гэхэд та нар автомат тэрэндээ өөрчлөлт хийдэж шүү дээ. Айгуу хэцүү байхгүй. Бэлтгэл байхгүй. Ямар ч юу байхгүй шүү дээ. Гол дүр байхгүй болохоор бэлтгэл болдог. Тэр хүн яах их мэдэхгүй байхгүй. Ямар ч тэрэнд нь шууд өөрчлөлт ингээ явна. Тэгээ айгуу хэцүү. Тэгээ яг л нөгөө мэрэгжлийн мундаг жүжигчтэй хийх ажил байхгүй. Тэгээ би надад амар таалагдсан үзсэн юмудаас айгуу гоё. Тийм эс. Тэгээ тэр одоо тэр нь ахиж явах юм уу? Явна гэсэн. Энэ жил ахиа явах. Ахиах юм уу? Та хоёр ахиад орцгоо юм. Одоо тэгээ. Одоо эсвэл нэг влогмогийг томорцсон уу? Үн нэмэгдсэн аа. Үн нэмэгдээ жоохон хөрөлдсөн. За үний асуудал ярд. Юу нэр тэрийг гоё үржүүлдэр гэж хэлмээр. Тэр аюугаа юм бэлээ. Окей, баярлалаа. Тэгээ тэр жоо нэг боловсролын өөрсдийнх нь одоо аль биесний оруулж ирж байгаа нэвтрүүлэг контент тийм. Тэгээ контент тэгээд ямар ч үсэн тэрэнд нөө үндсэн 5 жижигч юм гэдэг хөхгүй. Ямар ч үчи орж ирсэн. Аа маа мөөжгаа чука баярма болчих гэж жоохон. Баярма бид тав ингээд. Тэгээд тэр чинь амар хэцүү. Гол дүрийн жижигсэн байхгүй сургуулт хийх боломж байхгүй. Тэгэл бүх төрлийн яг баримтаар нь сургалт. 1 2 3 4 төрлийн баримтаар л. Ингээд хэлвэл ингэн, ингүүл ингэн гэдэг. За ингээд намайг ороод ирэхэд одоо жишээ нь шахах миний өгшөө ингээд авал ээж чинь байна гэж тоглоорой. Миний ээжээ гэх юм бол эхнэр нь болоо тоглоорой гэдэг. Амар өөр. Тэгээд шууд өөрөө. Тэгээд шууд тэр дараа өөрөхгүй бол яг тэгээд амар хэцүү хэцүү тэр бол. Хэцүү юм билээ. Тэгэхээр аюу остой гоё контент үүссэн. Тэг дахиж явах бах. Тэгэхээр яг хаалт мэт бол орохгүй л дээ. Та орох уу? Аа их хэцүү хаа. Тэд өрлөгөрөд орох уу? Тэр хэцүү хаа. Наа чи юунд ч орохгүй. Би нь орохгүй. Дээрээс нь одоо наа чи дүрчтэй завартаад манай NB Talk-ийнх нэг нэвтрүүлгийг өрлөг ирсэн гинэ. Амьдралдаа орохгүй юм билээ би бол. Түр хизээ яаж орохгүй юм бэ? Яалт бол яг талд нь хүч юм билээ. Аа юу штэ. Нөгөө айн чи юу? Орсон штэ. Аа жижигэ зөвхөн бид нар орсон штэ. Би бүр хараа. Удахгүй байх. Би нэг могоноос амар айд. Йоо йоо йоо. Йоо ээ. Би хараа. Би хараа. Би бороо. Ингээ гүчхөх юм. Би өдөө би унтж байгаа сэрсэж миний хөлийг могоо хараадсан байхгүй. Амар том могоо. Тэр би хөдөлж чадгүй. Тэрнээс хойш ингээ могоо бол миний одоо зүрхэнд байнг байдаг байхгүй. Амар айд. Тэгсэн чи хамгийн ихний өгж байгаа нь могоо. Зүгээр ингээ толгой дөр могоо төвчих юм чи. Бид нар юу ч харахгүй. Амар. Хүш. Зурсан гурил гэж байгаа юм чи. Хүш. Тэгэд ингээ байсан чи тэр нэг аац баригдчихв. Зүгээр ингээ тэр дээр ингээ би таачаа. Тэр голгон 4 5. Тэгээ чи ягаад орох уу гэж асуугаад тий. Бидтэй гоё ороочтой гоё штий. Ой ой. Тэр нэг гоё. Тэр манайхаас үүд штий. Гурван хамгийн гоё. Манайхаас ин гоё. Яг нэг нь бол батараа өхөн. Хоёр нь бол харваад имжэж өчнө. Нэг нь үрдэн нэг нь галзуур. Үрдэн нэг нь галзуур. Яг нэг харвах дээрээ юу. Би харвах дээр тэр тэр бол өөхөр гэж энэ юм уу гэж шүү. Тэгээ дээрээс одоо насмаас бол сэтдээ өдөө та хийчих юм жоохон шүү штий. Явчих. Наач явчих шүү. Та хийж байгаа юм. Наад чим бас. Наад чим. Би олчихсан шүү. Надаас нэггүй надаас нь нилээн дүү. Чамаас нь нилээх юм байна. Тэг. Ямар ч байсан та хоёроос ах. Тэг. За. Тэр яах вэ яг. Одоо юу яа. За яагаад жүжигчин болоё гэж энэ мэрэгжлийг сонгов. Энэ бол нөгөө нэг тайз дилекцийн мэрэгжил хатуу гал хүн болгон ярьдаг штэ. Нэг гэсэн алга таших хугацаа бас хугацаатай гэдэг юу штэ. Ер нь бол тайз дилекцийн чинь нэг талаараа одоо юу гэдэг телевизийн урлаг нэг талаараа ингээд бодоход айгүй олон жил нэвтрүүлэгч хийсэн, найлбарлагч хийсэн хүмүүс байдаг бол жүжигчид тийм олон жил хийсэн тийм олон биш тийм үү? Амар тийм чанга хатуу арын халахгүй салбар гэж ярьдаг та. Ягаад энэ мэрэгжлийг сонгов? Бүхэл урлаг хоёрт арын халах байхгүй гэж. Тийм. Амар амар үгүй шүү. Чамдаа одоо тэгэл чамдаа самаа. Тэгэл тоглож байгаа кино байна уу? Авесийн хэмжээ харагдаж байгаа юм шиг арай алга байхгүй л тэгэл. Харин тий, тий. Битэр чи багаса хүүхдийн ордонд байсан шүү дээ. Хүүхдийн драмын дугуйланд байсан. Сархуу шүү. Окуу. Амар зөөгч шүү. Тэгээ ардаас нэмсэр мэгстэр. Тэгж та чи хүүхдийн ордонд дугуйланд явжсан юм. Тац дуулаач. Би ч нөгөө хүүхдийн ордонд дуулаач тавьчихлаа. Биш, дуулаач тэгээ нөгөө юу вэ? Нөгөө гама марч уншдаг шүү дээ. Ганц юм ганц юм шүү. Аа за тэгээд нэг мэддэг царайлаад байгаа юм байна шүү дээ. Өө тэр юу нэг хихэний юуны хүн чинь багтаа нэг дугуйлав зандаа тэр ихэнхдээ сархагш юм гэдэг үсэн. Тий, тий, тий. Сархагш байж байгаад тэгээд араас нь амарцаа гш орж ирэл. Тэгээд яг амарцаа гш ороход бол битээр ороод тэгээд ээжсэн. Тэгээд ерөөхдөө ээж өөр хэмч болох нь гэдэг үсэн. Аа. Би ч бас нөгөө нэг хичээл номдоо гайгүй байлаа шүү дээ. Тоо математик. Арай хүч яг юмч болох. Тэгээд Наа царайг чирээд очоо хагаданы шууд хагаданы юмч болж байна. Тий. Тэгээд өөрө зөрсөөр байгаа л угаасаа тэгэл 10 жил дахаа одоо манай 10 жилийн хөлсөж байгаа бол урлагаар нилээ явсан. Тэгээд царайгаараа нөгөө нэг охин нарай гүйж гсэн урлаг явтал урлагт явдаг тул та
Урдгаар охин нэрлэв. Тий, тийм шүү дээ. Юу болгонд байна? Яг наад хүч тэгж байгаа юм байна. Чи буруу яасан. Урдд орсон дараа яасан. Одоо хитэн хэсэх үү? Яруу дээр дараа. Яруу дээр дураарсан. Чи яг урлаг тарснаас хойш ингээд дэлгэцээ гарснаас хойш хідэ охныг панаалцсан. Үгүй мэдгүй би. Тийм аа юм. Тэгэж үсэхгүй. Бачи мэдгүй. Би бол 10 дотор тоолно шүү дээ. 10 жил дурдсад ороогүйсэн л дээ миний дөө. Эч ой хүүхдээ ордонд чинь бас тухайн үедээ тэгэл шоу моогүй. Хүүхдээ ордонд хин байхгүй миний дөө. Өө би чинь зурд муугаар гардаг ойлөө шүү. Монгол байх дээ. Тамаа зурдаа гарах юм бол хүмүүс дээр имчи сэрэл гарч. Хүүхдээ хагас яа гэж хэлдэг вэ? Хагас яа гэж чинь багас тийм хүүхдүүд үзэж байгаа тэнд нар найрагдахгүй шүү дээ. Тэд нар найрагдахгүй ээ. Яг юу гэдэг вэ юм аа? Найрагдахгүй. Найрсан байх дээ. За сүүс рүү яасан гинэ? Хамгийн анхны кино хэдэн онд гарч байгаа? Чиний одоо тоглосон ч юм уу одоо жүжиг кино. Хамгийн анх тоглосон кино хэдэн онд? Дүр. Би голын санаж. Хамгийн анх гол дүр тоглосон тий. За 3 дугаар курс тогтоо. 3 дугаар курс тогтоо. За 21 он нас настаа. Чи entertainment нэг юм 8 ангитай кино хийсэн. Тэгтээ тэр гараагүй. Тэр гараагүй. Гол дүр 8 анги бүтэн 8 анги кино үүж гараагүй. А тэр тэгтээ зүгээр ингээд сүүлэн бодоод байгаа тийм төслийн одоо юм хөдөө орон нутгийн утгаар ингээд CD MIDI болж гарсан юм шиг байна. Чи орой олж үзээг юм уу? Би олж үзээгүй. Тэг CD болсон юм чи олж үзэх ёстой байх. Хөдөө орон нутгаар гарсан шүү. Тэрэнд анх яг голдох. За яг тэгвэл гарсан. За тэрийг ингээд хөдөөгөр CD-гэр тараачжээ. За гарсан аяр да. Яг гарсан. Кино театрт гарсан. Би гарч ирсэн гэж үү? Үгүй ээ. Тэ чи онд эхнийх дүр хинч танихгүй юм биш. Би чи хойлго олдын тань болсон гэж үгүй мэд гэдэг. Охин танихгүй шүү дээ. Тэг охин да ямар ч болохгүй. Би ч одоо. А эсвэл чи нөгөө Ви сэтгэр хүн үзэл хөдөөний хүмүүсийн огтлуулаад харж байгаа дайгуу сайн танддаг болчихлоо. Тэгээд тэгэл яг анхны гол хүмүүс сайн өөрөө тэгвэл ингэж юу өөрөө урдгийн буйнаар гэдэг. Урдгийн буйнаар л олон хүн байдаг. Урдгийн буйнаар ч яг зүгээр ингэж юм болгонд ингэж бас ингэж яваад байдаг тий. Аа тэгж хаад юм болгоноос ч энэ нөхөн. Аваад байдаг тий гэдэг юм. Энэ шиг зөвхөн тийж. Тэгээ юу тэгэд яг за яг нас өдөч аяг гоё юм шиг. За тэгэд хаач яг болж байна. Би яг юм үнс юм байдаг. Хаач яг болж байна. Тэгэд цаашгаа яасан гинэ? Яг гол дүрөө яриач яана кино. За эхнийх бол гараагүй мэр я фэйлччихэ. Аа хүн мэдэх одоо хаас одоо яг дөрмөд одоо юу вэ? Гэхдээ тэгэл одоо нөгөө нэг бас базар байна шүү дээ. Базар байна. Тий. Базар ч үлээ. Базар байна. Нөгөө нэг сумын мотоо сумын цагдаа. Аа за. Тэгэл тэгэл тэрнээс хойш юусоо тэгэл явчих юм шүү дээ. Тэгэл нарийн нарийн явсан. Нарийн нарийн явсан. Тэрнээс хойш хүмүүс нөгөө имч гэж хахаа болоод. Хүмүүс тий. Аа за. Сайн тэгэл сурчсан бид энэ да хаус гэх нэрийг заа. Одоо IP төсөл. Сайч хэд оны төсөл юм бэ? Сойс юу? Тий. За би чи 2008 оны төсөлд. Би яг 11 он шүү. 11 он. Тана ангийнхнаас одоо чи хин юм байна уу? Оо тэг манайхын чи одоо надаас бас бүгд хийт одоод байна шүү дээ. Одоо манай татас шагаава тусааслагийн сүлд театрын одно норо баярма хүчин баярма тий? Гүг гүг тийм шүү дээ. Баяса шамг бол хүмүүс бүгд мэднэ. Тэгээ хангалттай сайн мэднэ. Тэгж бас өөрийгөө тэгж бодож болохгүй шүү. Чи бол бас амар тийм өрөмс тийм дүртэй өөрийн гэсэн өрөмс тийм юм даа гараад. Яг үнэ юм шиг тийм царайтай. Манай зөргөө яаж вэ? Юу яа? Зөргөөгийн одоо анхны одоо кино минь хэд донд их л. Миний бас гараагүй шүү. Тэс би шидэт бөмбөгийн сагсан бөмбөгийн тухай шарвах мах тоглож ирсэн юм аа. За яста орж үзье. Гараагүй байхгүй. Тэс хамгийн амар нэгс юм аа. Тэр үедээ яг бас ингэ гараагүй байхгүй. Яг би чинь тухайн үед 8 дугаар үедээ тоглосон чинь тухайн үедээ гарвал од болчих гээд байдаг. 10 жилийнхэнтэй гоё хийдэж гээд байдаг. Тэгсэн чинь одоо гарч ирээд байлаа. Яг одоо үдээд гарч ирээд яа. Алаад байна. Тэр уул нөгөө 8 дугаар байхад охин найх гээд. Тэр үедээ 10 дугаар ангийнхнийг найх гээд алах гээд. Тэгсэн чинь одоо ингэ юм зэрэгд. А тийм ч гэсэн. Тэр өндөрлгөөс ингэ доош асан чинь айгу сонирм байгаад байна. Тэр чинь одоо хэдэн жилийн өмнөх кино байна. 8 дугаар ангид үзсэн кино чи одоо гараад ирэх гэсэн. Тэр хаана өндөр кино? Монгол сошиал чанал гэдэг нэг тийм чанал байлаа. Тэрэн дээр байлаа. Аа гарч байгаа нөгөө монтажлаад энэ дээр доор тавьчих болохгүй. Одоо яг энэ саксны одоо одууд топууд бас тоглолтч тухайн үед бас. Чи тэн юу хийдэн дээр ямар дүрс юм? Би чинь гол дүрнээ. Их хамаг дарамын авч явдаг. Сахмаас тоглох юм уу? Тоглоо. Юу саксны тэрэг үү те? Сая юу сакс мөнгөөр хамт нэг баг болж ороо шүү дээ. Орсон шүү дээ. Чи хэд он авлаа? Би чи 6 он авсан. Ойлгойцсон шүү дээ. Баажгаас илүү тоглолцсон шүү дээ.
Угаа бааж яах чинь сэтгэл дотор. MVP болсон. Тийм шүү дээ. Гэтэ манайхан бол ингэх юм бол бүм бүх юм бол ер нь бүгдээр хийчих юм лээ. Тийм. Намаг нөгөө тайлбардаг хүн гэсэн та. За одоо зүтгэсэн бат зэрэг энэ солгоо юм болов яг бас гарна мэдгэдэггүй л байх. Тэр нэг гой тэмцээн болсон. Тэгээ баажи төрүүлсэн хэрэг нэг олегтой болох нь бол тодорхой шүү дээ. Тэгээд арай ийм байхгүй. Сөөст орхосоо бид нар ч хөөхтэй ордог гэж байж байгаа. Тэгээд урлагтай юу нөөцсөн болохоо тэнд нэг кино тоглоод тэгээд дараахаар нь хамгийн аймар юм айцгүй. Гала хамтлагийг бүжгцэн байлаа. Тэрэг гэж гисэн биш. Гала хамтлагийн гол үйлс нэг галаас бүр юм улаан ногоо байсан батраа. Улаан ногооны ардыг улам шаргаад байдаг чинь юу? Тэнд шаргаад Эксэхгүй байна. Удаан ногоон шагсаж ард нь ингээ нэг чигнэлэг хөөх ингээ хувцтай ингээ. Ой. Айваа экстаси гэх юм ингээ тэр юм. Азтай уцрлаа чи гэдэг баяр гэж. Тэр клип юм дээр гарцаа. Тий. Бүжгэлтгэлээр байлаа шүү дээ. Тэгэл тухай үед open air тоглолт тэгээд галс алсан. Нэг нь хонхрын топ гээд нөгөөх нь галаг яа. Аа чи чи яа чи. Тэгээд чи игдээ. Тэр нөө цалин өгөөгүй байхгүй яг. Тухай үед. Цалин нь болохоор юу өгсөн бэ гэхээр ийм иргэдэг гинж. Тэгээд ийм нэг астаг тэлээ ийм баанда энэ төр өгсө талиндаа. Тэгэл энэ амар гоё гомч бид нар хамгийн амар тэрийгэ гарч ирээд бас дээрэмд үлцээ бас. Өө тэг бүжийн нүүнд ороод ард нь тогтон тэрийн хард бүжилчээ. Тий тэгсэн чинь яг бид нарт хамт үлцээс одоо энэ макарена хамтлагийнхан чинь одоо халзаах энэ төр хамтлаг. Тэд нар л дээрэмдсэд одоо яг манай дээрэмдсэн хүмүүс манай эгдүүдэд орж ирсэн байлаа. Зүжигчэн найруулагч чин зэрэг гээд. Одоо энэ марастогийн кадр маа. Яа хитцүүтэй юм бэ? Биш гэхдээ одоо нөгөө тэр нөгөө толтгоо хөс хүмсийг одоо хинес ану манаа дээр авчвал яа гэвэл цаач одоо бол байгаад ану бол өгчих واخа цаач одоо байгаад өгчхөр байлгүй дээ тэр үүд шатсан байх тий тэр үүд шатсан юм уу энэ юу салинг нь одоо өгчихгүй дөө бидний цалин тийм байсан байхгүй дээ өөрхий тэр салин юу гинжээр л гинжээр л явцсан шүү дээ тэр 10 жилийн хөөхтэй за тийм ээ тэр үүд гоё л тэр үүд гоё амар иргэдэг гинж чинь яг нөгөө баавар ахын нөгөө клип гарцсан аа тэр чинь ингээд л эргүүлээд л байсан чинь гарч ирээд эрэндүүлсэн байх тийм. Тэр үгүй юм хавралтай тийм. Хавралтай. Тийм. Тэр тэлээ мэлээ чи яг л хийд болж байсан байна. Аа хасна тэлээ мэлээ чи бас алж байсан тийм. Нэр мэр галтмаар. Өчигдө гала бол нэр яг үндэ аваал залт. Алж байсан шүү тийм. Тэр нэрийг өдөр битүүш. Үнгээр алдаг байсан. Нөгөө тэгэл тэр хараа open air-ээр дүүрэн тэнд ч одоо хэдэн хүн байх вэ? 30 мянган хүн байх юм уу? 30 мянган. Бүгд ногоо юм уу? Ягаан малгай та тэгэл. Амар л байсан. Тэрнээс ч хош уусаа тэгэд Монгол ер нь ногоо ягаан малгай мод норсон шүү. Тийм. Ер нь алдаг байсан, алдаг байсан. Тэгсэн. Миний машин дүртлэг сэдэнд явж байсан. Амар эсвэл дараа нь флаш бас аваад залсан хөө тээ. Флаш аваад үгүй гэсэн юм уу? Гүү гүү. Тийм амар өөрхийн шүү дээ. Чи нэг отто бүжиглэлд орвол алах нэ. Амар бүжиглэхэргүй царай тээ. Би юу бүжиглэхгүй шүү дээ. Би юу бүжиглэхтэй бас нэг шалахгүй шүү дээ. Тэгэл энэ хөдөлгөөн нь тэгээ сая. Гоо үчи тэгэл. Аа яа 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 тэгэл. Энэ жоо царай бол өөр юм байна. Нэг нь эмч царайтай, нэг нь сагсчин биш царайтай. Бүжгэлдэг гэж үл хизээч хэлэхэрэггүй. Тэгсэн мөртөөс бужигнууд гэдэг юм байна л та. Тэгэхээр хүнийг ер нь царайгаар дүгүнж болохгүй маа. Гэдэг айгүй том биш үү? Хичээлд бол айгүй сайн байсан юм байна тэ чи. Хичээлдээ би ч мундаг байсан. Тэгээд 8 дугаар ангийн нөгөө нэг сонгодог нөгөө математик Монголоос гадна давхар нэг сонгоны шалгалт тэр мөр чи физикээр хөгжилээ. Яа гавл би чамаг арай сайн 3 дугаар ангийн олдсон гэж ярих уу гэж аа. Тэр бид нар хэлсэн завчлаа. 3 дугаар ангийн бүх хүн олдсон гэсэн юм байна. Яг 4 дугаар ангиас ялгаа гарч байна. 4 дугаар ангиас гарч байгаа байхгүй. Нэг хоёр бүрийн бол ямар ч хүүхд онцдох гэсэн. Ордны дугуул муул дээр тэр сурлаг муудаар эхэлсэн. Мууд шүү дээ. Яагаад надад ямар завдаа байна? Амар хүмсгэ завдаа байна. Амар завдаа. Амар сэрэл завдаа. Чи ийм ачаа чинь хүн. Эцэг эхчүүд хүн. Яаж уулаа. Урлаг руугаа илүү ингээ анхаарал л өгдөг байл л дээ. За мэдгэв мэдгэв. Гэтэ одоо гайгүй. Чи хэд өгсөн? Хэд өгсөн? Би чи бас гайгүй шүү дээ. Сурлаг гайгүй шүү. Хэдэн дунд та яг үнэн хэлсэн шүү. Гайгүй л гайгүйлах л та. Дундгүй баха би. Аа. Бараг дундгүй баха. Дандаа онц юм уу? Дандаа сайн. Тэгээс юм багшин болохоор юу яасан юм бэ? Энэ одоо нэг жүжигчнэр явах гэж байгаа хөх тэгээд дэмжээд дээ. Аа гүү гүү. Чи тэгээд ягаад сүнсд орох уусан? За тэр гэл чи. Одоо багасаа тэр нэг юунд явсан гэдэг нөлөө. Дараа нь гоонд яваа. Тэгээд тэндээсээ бид нар чи одоо тухайн үедэл бас хошин шоу тоглож моглодөг байсан. Тэндээ л одоо бараг л одоо нөгөө аглуу боо ёо гэдэг шиг л байлаа шүү дээ. Тэгээд л байж байгаа л юмсан гараал. Тэгээд би юу нэг л юу яасан. Энэ жүжигчэн болно. Аа болохгүй бол намайг ээжтэй яг тэгээд загцсан байсан. Жүжигчэн болгоод өгөөч болохгүй бол би солонгос явж ажиллая. Nice. Nice штэ. Гоё л штэ. Тэ. Тэгээд амар том хоёр сонголт байсан штэ. Сонголт байсан штэ. Тэгээд жүжигчин болоод хүмүүс болох нөгөө төс солонгос. Weisenberg. Live Live.
одоо ихтэй жүжигчин болохдоо бол супер хайп байдаг. Яг тэгээд хүсэмрүүлэлээр амжилт авчихсан супер хайп тийм ээ. Дуртай юм аа хийж байгаа. Ядарсан ч гоёор ядарч байгаа. Тийм ээ. Яг үндэ нөгөө нэг ингээд нэг бүхэн өдөр ажиллаад өглөөс орой хүртэл ажиллаад гэртээ орчлоо 2 цаг унтж байгаа гэсэн тэр гоё ядралтай тийм. Тийм. Тэгээд шүнжин зург мургтай байгаа л тэг өглөө одоо хэдэн кино тоглочихо таа. Одоо тоглох кино гэхээр зарим нэг бол энэ нэгтүүд зорж байгаа хүмүүс учраас 100 200 гэдэг аймаг том байдаг. Оо тэр айгүй. Тэгээд яг тооллоогүй гэхээр одоо бас хийлэх гээд байгаа. Одоо хамгийн сүүлд энд авслаа. Тий. Одоо IP байгаа шүү дээ. Тий, үүсэн. Гэхдээ үүсэн гэна их промог нь харсан жижигэд хаад юм тий. Тий. Тэр үүсэн. Тэр үүсэн тий. Тэр хэзээ орчих вэ? Саяхан. Үнээр савж байгаа. 20 орсон. Савж байгаа. Саяхан саяхан. За за. Үнээр инээтэй шүү. Оо. За би үүсээр инээхгүй л харин тэгэж бичгэд дэр ирж. Үнээхгүй бол мөнгө төлөх. Та инээчих хөө та. Тансаг юм. Би ч заваа инээдэг хүн чинь. Заваа гэдэг юм шүү дээ. Миний инээдэр нацсан ч хүмүүс сэрүүлдэг тавьчихдаг. Өглөөс нь сэрэхгүй байхад миний инээдэрээс батар сэрчин гэсэн. Өөрөө урж сэрэн сэрэн. Тэгээс тэ батар сэрчин. Сэрэн сэрэн. Баажгаас бол айгүй олон юм ер нь стресстэй байгаа шүү дээ. Энэ нийтэс нь бол нийт юу нэг юм дөө? Тий. Нэг юм болоо. Чи манай нөгөө блог хийхэд нөгөө хуйгач үстэй байсан шүү дээ. Тэр дараа халтсан үстэй. Жийн тэр яг ер нь нэг заавал риск би бууралцсан гэв. Золиос гардаг хуйгаа халтсан байна. Тий. Энэ буурлаад тэр халтсан болчихо. Буурлаад эхэлсэн. Миний араас ингээд хажуудлаас ороод эхэлсэн. Тэгээд эн чи ягаад ингээд ахуулаад гэхээр энэ буурлаад таахгүй. За юу? Одоо за одоо нөгөө ихнэр хүүхэд юм гэр бүлийн юу одоо таа чи одоо чи хүний хувийн амьдрал биш би нөгөө тэгж байгаа нөгөө дараагийн асуудал асуух хэрэгтэй. Сугаалахгүй юу гэшөө. Тэгвэл буруу асуучих гээд хүмүүс тагнаад байна. Баясаа 3 хүүхэдтэй. За. Гэртээ. Би болохоор 2 хүүхэдтэй. Эх тартай. Шууд хүүхэдүүд ямар ч юм яхаггүй болгочихсон. Манай хүүхэд ихэр Оо найс. Ямар хөргий. Тэгээ найс таг юм. Хүү ахаа хоёр. Аа. Наа тэгээ түрүүн баясаа дуурахгүй юм биш. Тэд охин яасан юм урлаг цамд хэдэн охин намайг агсан гэсэн. Тий. Нэр очоод. Очоод шууд ингүүлж. Өстүүлээ. Өстүүлээ тэгээ чирүүлсэн юм гээд. Тэг болчихгүй юу. Үүднээс шууд ингэх юм. Тий. Ород өртэйгээд. Та өнөөдөр байгуул тэ. Чам нэг энэ нэвтрүүлэг гарсан 2 3 хоног байгаа шүү дээ. Тий. Гарсны араас. Тийм юм байна. Болохгүй юм болохгүй юм. Болохгүй намайг ямарч. За дгүй өөр юм яри. Тий. Гэхдээ юу зүгээр одоо өмнөх явдал хамаагүй. Гэхдээ ер нь сүйс тогтоод бол бүжнүүлдэг байсан уу? Тэр нь шоуд нь үстэй. Шоуд шүү дээ. Шоуд шүү дээ. Гарна үстэй. Аа, чигсэг. Надуулах гээд. Гой шоуд нь үстэй. Аснаас угаасаа ардаа 4 дугаар курс тогтоо. Одоо сурч байгаа манай доотлын 1 2 дугаар курсын чинь доотлын 1 2 3 манайх ч 4 байлаа. 4 дугаар курсдөл бид нар ч нилээ сайн шавцсан шүү дээ. Тийм үү. Хамгийн гол нь юу яцсан бохгүй юу? Нөгөө нэг бид нар ч ингэ шалгаж хүлэг жүжиг мүжиг маань 2 сар 3 сар дууссан бохгүй юу? Тэгээд 6 сар эдэнд хонхны өөр юу их юм бэ? Шавдаад байна. Суул дээр очиод ангаараа цуглаал те хийх юм байхгүй жүжигээ тавьчихсан. Тэгээд хамгаалсан. Доошоо ингэ жоохон гүлэх үү? Оо нөгөө дүүнэр тэгэж шүү. Ноогод яг угаасаа тэр чинь тэгэл бичгдэг хууль хууль юм шүү. Гүнэлтээ тий. Тий тэгэл ах нар бол гүйлгэн тий. Төслөө өштэй ах нар нь гайс учраа. Тий. Дарамт та тий. Эсвэл төгсөн л үстэй. Түнийсээ сурцын. Одоо хамгааллаа шүү тий. Ах нар жүжгээ тавьчихсан шүү. Жүжгээ тавьчихлаа. Тий. Таатаа. Тий яг санаа зовмор. Өште нэг гой гой хэнгэсдэг хууль лайн үтвэ гэдэг. Итэр одоо диплом жүжигээ хамгаалж өгснээ гэж сургуулаар явдаг байна л гэж боддог. Гурван морын хэц гайгүй байт юм. Тэ? Гурвлоо орчих гайгүй. Муу 1 2 дугаар курсын жоохон хэцүүсэн баха. За тэр яг хөө тэр бол одоо тэгээд ах нарыгаа угаасаа тэгээд жагаад дагаад тэгээд юм төрдийн дөө зүгээр. Тэр бол. Тийш тийш. Тэр бол яг хөө. Чи өөр юу нэгдэх төрний ямар бол яаж ялгуулж юу их их гүж юу? Гүсээ. Чамаа нэг дохтын ах нар ч бас юм бас хамгаалцсан суучихсан баха та. Хамгийн амин зэ. Ахнаа юм хамгаалцсан шүү дээ. Хамгаалцсан шүү дээ. Тэрээс ч жоо яри. Чиний бол тэр бол хамаагүй. Чи өсөн жоо яри. Чи гүйжсэн гэри. Намайг нэгдүгээр курс төгсөө. За. Хараа хамгийн олоо. 2 дугаар курсын 3 анги. За. 3 дугаар курсын 3 анги. 4 дугаар курсын 2 ангитай байлаа шүү дээ. Тэгвэл чамаас юм үл. Тэгээд тэгээд чи юм байна шүү дээ. А бидрээс доош чи нэг юм уу 2 анги байдаг гэсэн бохоо. Доолын курсууд их яг тэр жил ингээд А 4 дугаар курс нь хөгжим драм найруулагч анги байж байна. Студи. А 3 дугаар курс нь болохоор яг найруулагч анги, хөгжим анги. Тийм, хөгжим студи анги. 2 дугаар курс нь болохоор найруулагч анги бас темк ах хэтрийн анги. Ингээд амар хол ангитай. Тэгэл л зүгээр ах. Баг ахнартай. Таарал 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 яваа шүү дээ. Мөргөл яаж царин яг таардаг юм. Хамгийн дүр таар шүү дээ. Ямар ч бултгах зүйгүй зүйл тийм. Хамгийн дүр тань. Хамгийн дүр. Ойлгомжтой.
Тэгэл явчих заяа л та. Нэрийн хөлцөл сайн мэнх яха. Аа гэж. Тэгэл яг ингээд одоо гоё ярэ. Хамгийн том юунд гүйж явчих. Яг гуйса хамгийн томоо нэг яах та. Хамгийн том үүрэг даалгавар. Үүрэг даалгавар нөгөө бидэгдэхгүй даалгаврыг бийлүүлсэн нэг тийм тохиолдол байж яриач. Гүү одоо яг шууд санаанд орж байна. Бид нар чи ингээд нөгөө нэг жүжиг тавихад нөгөө нэг яг ангиалаггүй юм тайз мац шиг болгодог байхгүй юу? Баг тайз ингээд анги дотор юм жижиг юм бас тайзтай шүү дээ. Тэнгүүд ангийнхаа тайзыг амар гоё болгох гол ингээд хүшиг мүшиг хийгээ клизгээл урдаас нь гэрэл мэрэл өгөөл. Тэгсэн чи юу тамкаах ингээл лөө юу л нэг ангиос юм аа. Орой маргаан шөглөө тэд нар жүжиг хамгаалах гэдэг тайзан дээр одоо шалгалтаа өгөх гээд тэнгүүд ингээд нэг юм бидний үуч нөгөө юу яд гэсэн юм гадаа нөгөө юм компани одоо байгууллагуудын нөгөө нэг юм самрлоо ингээд нэг тусгацсан гэрэл гэдэг юм. Тэрийг амарх гуссаа. Тэр суйсан тэр авир байгаа. Аа. Тэгээд нөгөө яг тэр үед чи хотын гэрэлтүүлэг байхгүй байна. Харахгүй боломж байгаа гэсэн. Чи байгаадсан. Би нүдэн шитээ уулгалаа. За яг хэдэн жил гуссаяг одоо өнөөл. За энэ бол бүр хүн төрлийн юм тэр. Наа чи нөгөө хүн шиг юм дөө. Наа чи бол нэлээх хэмжээний охин хэрэгтэй юм. Ингээд байвал би юм аяхгүй. Энд нь барай хийхгүй байхгүй байна. Хүн хилцэх хугацаа дууссан баха. Дууссан баха. Тэр ямар ч юм нэг гэрэл юм чи гайгүй хааж байна. Ганц гэрэл үстэй. Ганц гэрэл. Ганц гэдэг авцсан. Тэгээд ангид авчиад авцсан юм шиг. Ямар асуусан гэж. Бид чи ингээ тайз майз руугаа өгөөд амир одоо нэг юм жижигхэн хөлмөл эсвэл дээр мэрээсээ хатаасаар хадж байгаа. Өгж өрөө те. Тэгвэл нэг нэг ирээдүйн цаг харийг клип клип шиг л тэгэл ингээл боосорт. Гэхдээ ядж яхад наа чи нэг байгуулгын төр нэг тогны мөнгө төр явахгүй юу? Дандаа нэг 500 лампууд, 1000 лампууд байгаа шүү дээ. Өөр тэгээд сургуулийн гэрэл юу вэ? Сургуулийн тогноос. Нийт ямар нэг нийтийн мөнгө юм байна. Тэг чи тэр нэг самбарнуудаас гусаад байгаа юм биш үү? Самбарнууд тий нэг гадаа нэг гэрэл самбарнууд. Гэрэл самбарнуудын гэрлүүдтэйг л гусаад байгаа юм биш үү? Модон зодон кулинар мулинар гэх ванзад. Оо байгуулгын бүр гэрэл юм. За модонгийн. За гусаад байгаа гэрэл чи юм байна. Бача боддоо. За ингээд эртээр үеэсээ суусийнх нь те. Тэр амраах ялтах эдрийн үеэсээ тэр авийн түүх мүүцийг ингээд дилдлээ. Тэгээ дараа үеийнх нь тэр үе ингээд цайны газар дээр сүултээ гэрэл мэрлээ. Сүүлийнх нь ч одоо яах вэ? Сүүлийн тэр ойр хавийн угаасад болжтой зовлон үтсэн. Яаж уусаад юм бэ? Бүр нэр ингээд үнсэх үнсэх ингээд хураастай. Тэгээд нэг тэр нэг үүдний ани байдг ус тий. Тэр бүр ингээд яг 12 сард халтуурнууд эхлэнгүүт бүр ордог завь чи өчтөр хийгөөнд хөтөлгөө хийсэн гэсэн өгмөг гэж. Бүгд мэддэг байгаа явцсан тий. Киний шиг миний шиг бол өрөөстэй л эс. Тэр зовоосон зовсмаа. Нэг өдөр ирэхэд л гэрэлэн байхгүй. Нэг өдөр ирэхэд л модон самбар нь яачаа өгөө. Энэ хусаар дэгсэн. Өөр хос юм нэг яг сайн санаад үзлээ. Яг модон айгүй кулинар хоёрыг айгүйх болсон. Модон дандаа ханаг дутуу гэлтэй байгаа гэдэг юм модон. Ороод хоол идэх гэх нэг яг асаж өгөхгүй. Асаж өгөхгүй тэр байт. Модон ч нэг тэр авчихсан уусаа нэг одоо аюутан аюух ордын газрууд нэг юм хүмүүс юм тэрээр аюух ордын модон аюух ордын гэсэн тэрээр тийм аура модон аурач аурач бүр 24 цаг ажилладаг домогштой аурагийн цөөн нилээ мөнгөтэй болж байгаа ш орно тий тий аурагийн цөөн чи бидний үед нэг 6 5000 гойлоо зоо нилээ мөнгөтэй болж халтур малтур хийсний дараа аураро цөөн сүтэ цатаа гусан ш тий шүн нэг гэдэг ш тоглолттой дандаа тэр үчи яг бид ч дуулаад хамгийн их гал нэг шүн тарн клип шүн тэгэл хоол идэх ганц газар На 24 цаг ажилладаг чинь хоёр хүн миний мэдээ аура тэг жүнгл гэж үйдвэсэн шүү. Энэ хоёр л байлаа шүү. Тэгэд аурагийн хоол гоё шүү дээ. Гоё шүү. Тэс тэгэ. За гэтээ тэр гоё ч биш. Тэр шүний эцэнд цөөнгуудаас болж одоо энэ гидсийг хаа. Энэ байсагийн зэрэг бол тодорхой боллоо. За одоо зөргөө. Зөргөө зэрэг үлдээд яа. Манай ч давхар нөгөө манай нөгөө бас спонсор. Манай нөгөө байгууллагын нөгөө юу нэвтрүүлгийн нэг спонсор цагдаа юрхи газар. Илрэг өргөд. Илрэг өргөд. Илрүүлж байгаа шүү. За чи бацарыг бааж ялтар ороод чондор тий. За өри хэрэгээ санаандгүй өслөөс болоод. Тэрээр санаандгүйгээр хөлөөнч шүү. Тий. Гэхдээ наа чи ч нөгөө юуны хэрэг биш байна л да. Уус юмш нөгөө байгуулах гэж та хайдас үгүй гэж маадгүй юм шиг байна. Тохирогчгүй хэрэг. Тохирогчгүй юм шиг байга. Би гэрлийн шатцсан гэдэг одоо дараа нь хэлэхгүй гүйгээд худлаа ирсэн байна. Түрүүд орж гэж ярихгүй бол юм хутлаарчлаа шүү. Яг юу яаж байгаа хөө. Бас чиний бүх гинт үйлдэл чинь шүү дээ. Өрийн дэвтэр хийж олон хүн тосолж байгаа нөгөө нэг цагаан үйлдэлэр чинь цайруулчихж байгаа. Цайруулчихж байгаа. За чи тийм болохоор хамаагүй цайруулчих юм шиг юм байна. Тэгээ миний үед бол гайгүй. Цайрч юу цайрч наа гайгүй яа. Бидний үуч бас гайгүй. Яг үлсэх нь бол үлсэх л үст. Тэр аваар тэгэл өрмөр тавиал. Би ч нэг тийм гимт хэрэг чи гайгүй дээ. Ер нь бол хэсэг дарах шүү дээ. Дарах уу? Аа. Тэгээ цайрч бас дарах гэж биш тийм. Дарах хүн ч цайрч.
Айгу хутлаараа ингээм хүм мөрчөө залж тийм. Чи юу надад хутлаарж юу яг хоол авч идчихсэн үү? Гэхдээ би чи хараа ингээд ихсэхгүй. Тухайн үед боролдоо толтой гэдэг төрөл хөдөлдөг байсан амар цалентай бас ангихтай. Цалентай байсан баян уу. Тий. Тэнгүүтээ Америтагийн баарыг манай боосоо тудалтай авчихсан тухайн үед. Тэгээд Америта баар би чи зэбэ хийдэг байсан. А? Тэг Америта баар нь зэбэ. Чи тар багаасаа таньждаг хүмүүс байсан. Аюутай уу юм таахгүй. Америта чинь тэр таньждаг баар. Тийм ээ тий. Таньждаг байсан. Тэгэхээр чи ерөөсөө Юусын нэг курс дээр оролт тайчаад тайчмаар. Но сууд нэг нөгөө тайт эмхтэн хүнийг хараад юусын ангиг нэг авчирч үзүүлдэг байлаа шүү дээ. Өдөрөө дурчлагтай байсан. Арай багшиг авч үзүүлсэн. Түүн гаргуулд байсан юм шиг. Би арай ингэдэгсгүй. Ингэдэгсээр. Бат би чи амар хөдөлгөөтэй юм шиг. Ангийнхаа охинтой хамтсан юу? Эротик өгүүлэм уншиж зардаг байсан тийм үү? Эротик. CD тухайн үед ингэ амар ховор шүү дээ. Ингээл одоо юу гэдэг бид нар ингээл YouTube шууд ингээд интернет байхгүй тийм үе байсан. Тэгээ эротик өгүүлэг ингээд нэг 10 нэг сэдэн дээр 10 өгүүлэг багтдаг байхгүй юу? Тэгээ 10 өөр төрлийн өгүүлэг эрэгтэй эмэгтэй хоёр эрэгтэй хоолойгд бий байсан. Эмэгтэй хоолой. Бидний боловч чи харьяастай байсан. Багаас өссөн. Тийм зам амар явсан шүү дээ. Йоо гэдэг тэр алчд тарааш чи. Тийм үйл чи бид нар үйд чи халуун үнжилгээ тэр бүс сэтгүүл сони яа загддаг байсан яг л адилхан байна. Тэгээ нэг сэдэ 60,000 зардаг. Амар явсан гэдэг. Зардаа чим бол энэ талаар бол Прад биш нэг юм. Тэгэл дүнгийн эмчтэй галата тайлхт нь гэл яа. Ичүү бүр дүүсөө. Тэгээ дууг нь хийн заяа. Тэгв тэр үчи студ биш бол байхгүй. Нэг юм. Тэгээ багжаг загжагт магжаг загжаг чи яг студ байхгүй мөгөөд л чадахгүй. Тэг найзынхаа ийм микрофонтой ийм ноутбуктэй гэрт нь очоод ээж мэжн байхад нь таад өнөд нь орж байгаа. Ээж дараад үргэлж тамаж юм лээ. Нэг найц уу таагдсан. Ээж ээж замлаар байна. Оо ээж юу юу. Оо ээж юу. Хар багаса. Энэ курсээс Америк инт. Тэгэхээр би нэг юм асуух гэж байгаа юм байна. Дүнгээ хэл гаргасан гэнэ. Юуны? Багш нарынхаа? Багш нарынхаа яасан? Аа дүнд би чинь бас гайгүй байсан юм уу? Бас. Тэгвэл чи шүн баранд зэ бийж байгаа юм яаж өглөө нь хичээлд очих вэ? Очдгийг үстэ амар очно. Би чинь бүр би чинь хоёр жүжигийнхаа гол дүрийг авсан. Америк бол өглөө бол 6 таадаг байсан. Тийм үү. 4 5 гэ таа. Тэгээд хичээлд хэлэх үү? Хичээл 8 байсан. Тэгээд амжилттай байсан. Тэгээд тэр замд баг Америк дээр орох юм шүү. Сүүс Америк хоёр ойрхон л та. Гүү. Манайс ойрхон 40 мянга төгрөг байсан юм аа. Үу, тэндээс 40 мянга төгрөг очоод унтаа буцаа гарч ирэх бол байна. Өдөр болго 200 унтах юм бол сонирн болно шүү. Энэ хичээл ажил нь болоо. Хичээлийг юу? Хан дээр 3 охин бүжгдүүл. Ингэ дэрж болохгүй шүү. Маач муу тийм. Маач муу тийм. Ий чи зүгээр би зүгээр эсвэл зүгээр марцсан ч шүү. Тэгтээ би тэг хэдрүүл. Би зүгээр ингэж задаг. Ингэ тайшдаг дүмд орохоор ер нь бол 3 дүн дээр бүжгэлдэй. Тэр мэдчих. Биш. Байж л та баг. Баяж байгаа монтажгүй шүү. Та өөрөө хэлдэг шүү. Манайх ямарч монтаж байхгүй. Би зөргөө асуух гэхгүй. Зэмбэ хүн гэдэг ч юм шүү тэ. Тухайн үйл ажиллагаа явуулж байгаа бүх байрныхаа бүх одоо ингээд нөгөө нэг квадрат метртэй нэвтрэх хэрэгтэй цор ганц хүн байхгүй зэбэ юм гэдэг чинь тий. Тэгээд тэр нэг тайчгчдийн хувьцал хүр өмрөөнд бол байн гуз. Үгүй ээ байн гэж юу байхгүй. Тэдээс туслаа өрөөд чинь тий. Хаяа орноос тий. Үгүй зэбэ чи яаж ингэж орсон шүү дээ. Аюу бол чи. Юу бол чи одоо гарын шүү. Яа чи юм уу? Юу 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 батараа чи тэд чинь зэбэтиг айтгал харьцах гэж үзэн штэ бүх хүмүүс чи зэбэн үст те зэбэн зэбэн халах гээд хаал хоёруудаа биш манай тэнд дэр бүжилчих гэдэг бол ясуулгүй заа Ини стара тэгээ манай үйл хараа хэрэглэж байгаа юм байсан байхгүй. Манай хэрэг ярьдаг байсан. Америк цаараа тэгээс өөр мөрөдөөр бүжгэлдэг байхгүй байла. Ами бүжгэлдэг үү? Тий. Бисад бисад тоогч гэж хэлсэн шүү дээ. Юу гэж хэлээ? Та хотлаа. Бүжгэлдэг юм шүү дээ. Чи яаж мэдээд байгаа юм бэ? Би тэр гайхаад байгаа. Чи яаж мэдээд байгаа юм бэ? Яалтай мэдээд байж шүү дээ. Өтгөө даа лаа өөрсдөө очих. Нэг нь юу ч эндээс юу ч гэл гусаад байна. Юу ч шүний клубуд иргүүлээд байна. Хоч нь олж. Сүүсний бүгдийг аваад очсон байна шүү дээ. Тэгээ яг ихтэйгээ бол оруулж лээсэн тийш. Оруулж л хараа шүү дээ. Такс маа. Чамаа ингэ шүү дээ. Хаана ажилтэн зургоо гэж хэлэхгүй ч. Ажилтэнгүүд оо Америта гэдэг үү? Аа Америта. Тэгэл зөндөө бас өөр тавинаа тийм ч бас. Танаа ингэхнаас одоо тийш хамгийн их оржсэн хэмээ. Яа одоо шууд хэлээ. Дараа нь угаасаа орж шүү дээ. Бага газраасаа зөгийн ирэхээ шалгар. Синт ухаалаг зарцуул.
чамаг уурсан ангир орсон. Тэр нь энэ хэлчихв. Гүй гүй яг нэг хамгийн хорд нэг ганцхан хүн байдсан шүү дээ. Тэгээ манай ангич бол бууцаатай байхгүй. Тэгээ нэг ахын дүү чи манай ангич шүү дээ. Манай ангийн дарга. Ангийн дарга. Тийм шүү дээ. Баан ангийн дарга. Баан ангийн дарга тэр анги өөрчлөх байх. Тэр анги хизээш битггүй байх. Тэр баг нөгөө түүхэндэг сүнсэн түүхэндэг баг өөрөнд битггүй. Хамгийн болж битггүй юм ээ. Америтагаас салах гээх гэж ойлгов. Энэ чи хамгийн сайн сурч нь Америтагийн зэв биш. Та нар ингэж энэ хичээнгүү оюутан байж гэж дэр нүдээр харж байна. Чиний царантын нэг ширхэгч үнэн чинь харсан чинь өглөө 5-нд Америкта хаалгаад 8-нд чинь сууж ирсэн гэдгийг сонсол. Би бол нэг өсөө тэгж 3 хоног л явж чадна. Тэрээс цааш миний нойр хэцүү хэцүү бил. Хэцүү зүг. Нойр нойр салгатал амар хэцүү бол. Чи Америкта тэгтээ хэр удаа ажилласан юм? Лавл нэг багы хагас жил болсон бохоо. Аа гайгүй л. Гайгүй мэнэ. 6 сар. Тэгээд Америкта чи бас дараа нэгэ төгтөлцөөгөө өөрчлөө зүгээр найт клабла болоод бас зөндөө юм болсон. Цаагаад банч тана ангийн дараа та юунаас өгдөгчсэн гээд сайн нэг тухайн нэг юм ярьчих шүү. Тэрийг яриач. Алтай барбекю бас гэдэг. Яагаад өгдсөн? Яагаад өгдсөн? Яаж өгдсөн? Ангиараа бас танай хүүхд нохо оруулахгүй. Та нэг оруулахгүй. Аа тий. Яасан? Яасан цаг юм. За яасан гэж бодсон. Гүрдээс л хэдий нөө заагаа шүү. Тэгэл. Алтай барбекю орсон ч таныг оруулахгүй гэдэг. Өөдөөс яаж битгэ нэг тийм л гүрцгэр л алтай баг бүх юм дууссан. Аа, алтай баг нөгөө шууд нөгөө алтай баг тийм л нөгөө мөн төлөв нэг гэдэг байхгүй. Нөгөө бүх юм дууссан. Тийм, тэгээд нэг улаан загал маань нэг тоглолт тараад бид чинь бүх цалингаа аваад орсон. Их сайн эцээ гэдэг. Асуумар уу гэдэг. Дараагийн удаа орхосон чинь таныг оруулахгүй. Яг л нөгөө эдгээр. Түр чи 10 30 гэсэн чи 7 хоногийн хоол нуусан. Санж байна уу? 13-нд Бажа Виторын илээд оцсон. Илээгийн Корей Таунд нэг солонгос хоолны газар яг махшаарч идэхгүй юу? Тэгэхэд чи ингэ тийм билээ ингээд нэг төлөөл яг гарсан орж та хязгааргүй. Эсвэл зөөгчдөр нь явах болчих тийм билээ. Энд зөв чи нуугаад чи махын ингээд нөгөө нэхээд гарга. Тэгээд монголчууд чи хэдэн ихтэй бид чи 7 8 ихтэй шүү дээ. 5 л байсан. 5 6 л байх хаваар. Хин 6 авчихсан гэж. Тэгээ зургуул ороод нөгөө мах л идэв шүү дээ. Мах цагаалал хэлсэн чинь нөгөө 11 доллар чуудыг төлөөд мах нөгөө хязгааргүй авсан чинь сүүлдээ нөгөө мах гадэнгүүд нөгөө аманга дурхуу гэдэг. Хитэлч мэдчихсэн. Солонгос дэгдэв шүү дээ. Тэр юм муу хаал үйлчлэх хэлээс дээ шүү дээ. Тэгээ үгүй тэгэхээр гоо яг тэгсэн чинь тэр ямар муухай юм. Тэрнээс 7 дөр юм болсон байна заяа. Гэхдээ гэхдээ тэр чинь гэхдээ яг нэг л удаа байхгүй. Тэгэл мага шиг хаал нэгдсэн байгаа байхгүй. Тэр өдрийнх нь хаалын цэлмөө. Тэр өдрийн цоолын маргааш хүн хаалт өг. Тэр нөт чи нөгөө хязгааргүй та идэрэл гэсэн юм чи тэр хүмүүс чинь дуустланд гаргаж өгнө шүү дээ. Идчих л байгаа юм. Идчих л байгаа юм чи. Өөр ямар шарга баг. Гэтэ яа. Түүжээ тий. Түүжээ. Завайсан мэр 30 нэг. Зав гац вайсан мэр. Ахын бол одоо нэвтрүүлэг гэсэн жоохон амсдаг болсон ба. Огт амсдаггүй ч удаа. Ер нь тоор бол яг соёлтой гэдэг бол бас хөрхөн уснаад. Царай ахад бол нэлээ гоо. Царай ахад бол нэлээ гоо царайтай шүү дээ вайсаа ч бол. Би ч яг өндөрлөгд бас юм пи өдөрт нэг тийм гоё юу биш шууд хатуу юм. Тэгээ хаяа нэг яавал нэг зүгээр хаяа маяа хаяа гэж ярихгүй юу? Ерөнхийдөө мөрхөдөө яриач тийм чи. Гүй гүй ахаа хоёр анги нэр юу? Би бол юу вэ зам чи багдаа чи бүжгэлдэг байсан шүү дээ. Цонхор том байсан шүү дээ. Гэрэл мэлх юу хайдаг юм. Тэр ч ондоо байсан. Одоо л тэгт яг нэг 2 сар мардаа. Нэг удаа. Нэг удаа. Тийм наач боловсны хэрэг л байхгүй. 2 сардаа. Тийм. Монголын баяр хөөр 2 сар нэг удаа болдог. Сяхан худлаад яриад энэ да. Би ч яг тийм. Хүн чинь стрессээс талаад 5-р гардаг шүү дээ. Ер нь ингээл манай ялт хуйга бол 5-р хоройо л гардаг. Би тэр зүвдгдэг байхгүй. Яг тэгэхээр бус өдөр гардаг уу? 5-р хоройо л батар гардаг байхгүй. Тэр нь зэрэг зүвдгдэг байхгүй. 5-р дандаа дайрлаад байхгүй. Чи бол гайхгүй. Зүвдэхгүй яг. Би гайгүй. Зэрэг гайгүй гинэ. Севстэй чинь нэг 4-р тохтол нэг тийм таагаа гүйцээсэн байх байна. Тэгээд нөгөө нэг хүн амьдралд одоо нөгөө нэг хэрэгэлж байгаа. Саваа дүрэгцсэн байгаа гэж. Тэрийгэ 4-р курстэй яатсан тухай. Тийм баха тий. Тэгэхээр 4-дэр нөгөө нэг 4 сар бол тэгээд. Аа амар өнгөрсөн. Тэ 4 сар. Тэрнээс баг би бодсон чи би өвтчихлээ баг. Нэр тэр ингээл 3 сараас 6 сар хүртэл тэр 3 сарын хугацаа. Тэр залуу үний нөгөө югараал давж гарсан баг. Тэгэл хонхны баярын маргааш 3 хоног амралтанд явж ирээл. Тэгээд ёо тэр амралт амралч ёо. Бүр дээ. Тэгээ маргааш Манайч ихэд дөрөв ингээд манай хэглээ зөө. Би бол яг санд яг хоёр өөр юм байна. Үнэхээр манай хангич ус ярих хэрэггүй. За яг бааж өө. Бааж өө. Шууд бааж зөө. Бааж бүр нөгөө нэг хогны өөрийнхөө нийлэгний мөнгөө батсан. Тэгэж манай хэс 3 хоног бас явсан шүү дээ. Тэгсэн чинь ер нь хоол аваагүй дээ баг. Тий.
Дандаа Канадаа. Юу аа? Канадаа авах. Канадаа авах. Канадаа авах. Бохны үдэгүүдээ. Бохны үрийн амралт чинь нэг хоног байдаг юм уу? 3 хоног. Урташаа 2 хоног байж болдог юм уу? 3 хоног гэдэг чинь бүр дампуурсан юм. Би нэг айгүй болоодоо сонслоо. Нөгөө юу Канадаа их авах гээд ганцхан бэлэг гом авцсан юм. Тий. Гом нэм авцсан ёо бүр. Тэгээд чи үс. Яас хэцүү амьдрал бай тээ. Тэгээд за чи яасан гинэ нөгөө гэртээ хараад яасан гинэ 3 хоног ирээд. Гүүг 3 хоног амралтан дээр бид нар чи ингээ байгаа. Тэнгүүтээ манайхан чи ингэдэг байхгүй. Дөрөвх нь ингээд эхлээд эхний 2 хоног сүүлийн өдөр нөгөө 3 мурийнх нь дүүнэр нэрдэг байхгүй амралтан дээр. Тэгээд бас нэг өдрийг гоё ингээ өнгөрөөд. Тэгээд амралтнаас ирээл амралтнаас 3 хоног ирээл үнэхээр юм бодогдгол юм билэ. За баяса одоо яах вэ? Юу хийх хүлээ? Гэл яг л юм бодогд юм билэ. Тэрнээс өмнөх шууд амьдрал бууж ирж. Тэрнээс өмнөх бол хэдэн сар тэгээл зүгээр ингээл явчихсан байгаа байхгүй. Бодогдтол тэр бодогдтол бууж ичих гэхээр харин амар эсвэл дотор мотор амар гэж тийм. Яа. Нэр сэтгэл готрал авсан. Бүр гатар юм чигээр бүр ингэдэг нөгөө яриахаас их дургүй гэдэг. Хажууд ингэ нөгөө хүн яга би үзег үтэ шатаж би айхгүй нэрс үзег. Би шартаж байгаа хүмүүс хажууд байж үзэж байгаа юм уу? Үзег. Шартаж үзег үзег. Маш ууж чадахгүй. Мэдхгүй юм чи тийм. Тэгээ би нөгөө мэдээж нөгөө амьдралаа шартсан хүмүүс хажууд ингэ зөндөө байсан байгаа шүү. Тэгээ тэгээд жоохон юм ярих. Баяу цачаа. Баяу гуйж та ажиха ярьж. Одоо тэр бол одоо манад бол байд. Манай цагаар эмсэг юм байна. Би чи эмсэг. Би бараг шууд яриад байгаа бол манай эмсэг. Жох. Яасан бэ гэсэн. Салгалтлаа. Аа тэгээд энэ цахаг салгалтлаа л уудаг гэж хэлсэн тийм шүү дээ. Манай эмсэг хуудаг бай. Манай эмсэг гэдэг нөгөө хүний молоны биений юу шүү дээ. Нэг хоног унгууд хоёр удаа шартдаг тийм байхгүй. Би тийм шүү. Чи бас тийм үү? Амар шарт. Амар шартдаг гэж байд юм шүү дээ. Бүр ингэ. Бүр өмнөөс бүр ингэ ёо гэчмэр. Я шингэ чадахгүй байсан гэдэг чинь тэр нүд хашаг нэ юм шиг үсгүй үсгүй болтлоо шартсан чи нэг чинь хоёр дийлдэв үү шатангуут ингэж болтгоодсон юм шиг Тэгэхээр нэг жилийн хаогоор гой хуйгахыг яг царайг нэм юм байд юмаа гэж харуулж байлаа. Аа гээд өвсө зургийн дахин өсгөл байна. Гэтэл энэ яаж сахалтай зургийн тавих юм уу? Би өмнө удаад нээжсэн шүү дээ. Маний таг талцгад л хөдлөж байсан. Тогтголг нь яадаг гэж мэдэхгүй амар юм байна. Шашуу. Шашуу. Хацаас өндрөхгүй юм яаг. Мэдхгүй дуу. Юуны шийд. Тэг илдэ зургаа. Тогтго харагдаж байна. Гүү бах. Шоц монгол хүн 23 урдлын шийд мэдлээ зогоод байна. Үгүй бах. Штэтлийг нэг жил нөгөө бүх тамирчид ирэхэд юусоо тэр санд банзыг юусоо халуун байлгах үрэлт энд байжсэн. Дээдлийг тоглос юм уу? Хөндгийг нь ярдгий. Ярдгий. Мэдхгүй дүр бол мэдхгүй. Тэр танарт л ярдгийг үү гэдэг. Гүй барь нөгөө мэдхгүй гэдэг юм л дэрэд байгаа байхгүй. Хитэн өнхөр яг нэг айгүй. Цусгүй алж байна. Цусгүй. Зүгээр зүгээр. Гэхдээ би яна дэр бас нэг нөгөө банж ирсэн байхгүй юу? За. Ийм үр сайтай хоёр өнгөч бид юм. Тэр сайхтай хоёр. Хүч одоо яг тав шиг марж ирсэн. Манай банж бол яг одоо хоёгаахи сайжралцсан бас тийм. Оо тэр чи баг юм баг нас чи юм тэгэл бүх юм сайжруулад авчихсан шүү дээ. Томос дандаа юм сонисон юм. Том том толготой юм гэж бичсэн. Тэгээд яг сайжраа явцсан юм шүү тийм. Тийм. Наа чи бол тийм сайжруулж өгсөн. Хамгийнхнийх зүгээр юм. Хамгийн их зүгээр үлдсэн гэдэг. Хоёр их гэд хамгийн хах гарсан чи ийм төрчихсөн. Тэгээ ингэжсэн яг ийм юм ингэжсэн банч нар ингэж ингэж гэцгээ. Ганху ахыг сонсдог. Ганху ахс нь ханхуу гэж нэртэй хэлсэн шүү дээ. А тийм. Тий тэгсэн чи. Тийм үү? Онг нахайг байлэр. Ханхуу байсан. Тэгээ том болсон. Чид ханхуу байгаагүй царай гэдэг. Тэр ханхуу болсон. Аа надад ганху хорш тий. Асуунда. Асууя да ганху хорч хийх асууя. Өөрөө болохоор ганху ахчин үгүй хин гинэ ханху гинэ гэд хөнгөшүүн андуура сонсцсон л гэдэл тэгдэл юм бэлээ. Гэхдээ ер нь бол би хилэндэ танарыг би биш уугнах хамаатай манай том ах штэ. Уугнах хэлсэн байхгүй би хилээгүй. Ганху ах бааж ооч хамаатай штэ. Тийм үү? Тийм. Ноо манайхч нөө тити гэд нөгөө томлох гэд. Чи нэг сайт тийм бол танайхын дээс дээ. Чи сайт тий, чи сайтлах шүү дээ. Манад сэст. Тэгээ хүн гээд сонсоход тийхэр ингээд шууд тавтал хогж ойлгоод. Томцоолохгүй. Яаж тоосон толгой бол стил байх л. Угаа гоо жоохон хасаад. Тэр чи ясал та. Одоо гэхдээ юм өгчлөө шүү. Би ахнаа бол ингээд нөгөө бас нөгөө насуусаа явцсан. Одоо чи үлдэхдээ намайг утгамд одоо ингээд дэлгэрж яваа, нахиалж явж байгаа. Би одоо хараа. Тэр чи ингэж болтгоо, шууд муу болтгоо. Би 84 хилтэй болсон одоо. Хит үс. 97 байсан. Манайс 13 хил хассан байна.
Тэгэл стил толгой байж л байгаа. Гэхдээ чи нэг дайрын толгой толгой байж нэг юм л чи. Зөвхөн яаж чи 100 кг хасчих толгой ч юм байна. Харин тий. Чи ясахгүй. Тийм бэл. Жохон хүний антуум чи толгой байж яа. Ахын ирүү толгой байж шүү дээ. Тий. Гэт ингээ харсан чи би нэвтүүлэг үлжээ юмсан харж чи бид гурав уста амар том толгой харж чи. Энэ маний дэг алай. Би яг наач ингээ урагшаа. Наач барин зүг зүг ингээ ийм болгож харж чи. Тий. Одоо нэг ажид бас гайгүй юм байна уу бас. Чи юу? Тий, тий. Чи ч одоо гэхдээ зөв нэг юм байна. Химжилгүй. Гэхдээ над нэмээд над тухмахчихсан ста. Тух бол том уу? Том ч биш юм аа бүр. Агу юм уу? Энэ нараа яг энд ингэ мэдчихэж байгаа хөөш. Энд ингэ нэг аварт орчихсон. Хоолтой хүн том л. Энд нэг аварт орчихсон юм тийм. Зодуулчихсан юм аа. Зодгүй. Тэгээ хүн ч нөгөө энд нөгөө духан дээрээ байгаа хгүй. Чиний итгэсэн чинь юуны чинь нөгөө энд ингэ орчихсон ч тэгээд хүн. Ийш юм. Тэгвэл юу яаж юм унаад байна? Үс яагаад ингэ харагдсан уус унаад байна? Угаас л ийм шүү дээ би чи. Том тогтоол واخгүй юу даа чи. Ухаантай том тогтоол байдаг шүү дээ. Тийм ээ нилийн ухаантай. Тааш та нөгөө охин охин хэрэг гэж бодсон чи юу ачлаа? Энэ ачлаа тэгээд шууд өөдөөс бид нар бол ийм тим гэдэг. Гэхдээ юу дунджаард 2.5 хүүхдээ нэлтгэж одоо тэгээд баринт болчихсон. Гэтэ нэг юм байна л та. Гэтэ ер нь охин тэгээ уулзч үүрхэж явж ирсэн мэт л 10 жил тогтсон л та арай хүн шүү дээ. Ха тийм шүү дээ. Наа юу гэдэг юм бэ? Гүн гэдэг юм уу даа гэж бодсон. Наа юу гэдэг юм шүү цаагийн явж гадагш гэж. Тийм байхгүй шүү дээ. Тийм. Ер нь бол охин хүн дүр хэрэгтэй юу гэсэн бэ? Онго тэнгэртээ одоо хэр янгатай байсан бэ ер нь? Амны дүр сайхан. Хин баяса. Баяса нэр юм шүү. Юу гэж бодоод байгаа бэ? Тэгээд одоо тийм ч амар царайлаг хүн бол биш шүү дээ. Чи энэ царайг ярихгүй байгаа. Тэр чинь мэдж байгаа шүү дээ. Тийм. Энд би бол би бол одоо та нарыг ажиллуулж та хоёрыг ажиллуулж ангуучид харагдаж байгаа юм. Йоо. Зүгээр утгатай байна. Тачи гарын байна. Юуны санаа зовхгүй байх юм аа. За тэгэхээр царай өрөөс ярихгүй зүгээр яг зөв. Чи зүгээр яг хин найчсан юм гэдэл ярьж байгаа. Аа байж таа. Агуч. Тэр бангуч агаас. Тэр бангуч утж байгаа. Тэгээ. За яриарэ. Хэр яах вэ? Илдэг аваа. Тэгээ одоо тэгэл урлаг солиор дуун сүлэг уншдаг гэхэл. Юм болгоод урлаг. Бас нэг ярианы төвшин бас нэг гайгүй болсон байгаа шүү дээ. Дээрээс нь ганц сургуультай явахгүй би чин хүүхдийн ордон мордонд явдаг гэсэн олон улсуудаа хацаа сурцсан. Олон хүүхдүүдтэй байгаа сурсан. Тэгэл Олонтой байх. Бас нэг ингэ яаж найр гаргаа олцсон л байгаа. Юу н хэр найрж исэн бэ? Юу н бол тэгээ хамт чигэд ород шууд гээд ород явчихдаг гэсэн. Царайсан бас арайч бас тийм ээ. Тийм биш хаа зүгээр яг. Тэгэл найр гаж нэлээ үзэн шүү дээ. За тэгвэл одоо чамаас байсаа асууч. За чи нэг охиныг ингэ их сургуульд найрлаа. За хамаагүй насан турш цаана найрлаа гэж бодож байна. Нэг охиныг амар таалагд өхнө. Нэг анги орой хоолонд орсон чи яг ингэ ширээнд нэг охин тэнд сууж байна. Яриа за юу гэж хэлэх юм? Зүгээр ингэ чи охи танихгүй байж байгаад ингэ танилцаад мессеж бичиж байгаад аваад ирсэн шүү дээ. Гэхдээ зүгээр бот дүр нэвтрүүлсэн. Чи одоо яг юунд орж шүү дээ? Боловсон дээр нэг контент юу лээ? А? Бухны авал. Бухны авалд орж байгаа шүү гэхээр төсөөлцөө. Нэг охин үүдэж чараас сууч юм ярьж чадахгүй чамаа гоо. Экос. Эрүүл амьдралын ус. Заманоо. Аа ёо. Арын дүргий. Аа ёо. Чигээ чи араас нь бомын дүр гэдэг юм тэгээд дууссан шүү дээ. За сайн уу? За яваа. За сайн уу? Бас сайн уу? Аа. Өнөөдрийнээс үзгсэн таар гэж. Аа. Хүн дээр дараа. Чи сайн уу гэсэн чи тэр нэгт чи юм. Харин юу очоо. Сайн уу. Ингис на ярихгүй. Тэр тага суга 12 3 жил утсан. Төсөөлцөн. Аа, ба хүндэрчсөн. За хүндэрч. Чи хүндэрэг үстэрэ. Би ээ. Асуух надаа. Чи заасан дараа. Яаж ч одоо бүхний албараа чи юу л одоо бол халуун байх таа шүү дээ. Цаа ч юм жоо өөрөө дараад байгаа юм байна. Чи ч гэсэн арай сүулт юу гэсэн юм. Тийм шүү дээ. Гэтэ би нөгөө манай хэрэг дээр чинь ингэс юм яг тустаа гараад суучаад бараг 4 жил нэг хөөхтэй болохгүй байсан гоо. Яг нэг одоо нэг тийм ижлэг ижлэг. Тэгээд гэсэн чинь нэг ирсэн чи яг ихээр ирсэн гэж байна. Бол тээ. Том бил гоё бурхны гоё билэг шүү дээ. Тийм шүү бурхны билэг шүү. Зүгээр дэлхий цөмөрч өгье гэхэл зүгээр хөө тэгдэж байна. Гоё гоё аа болох мэдрэмж хамгийн гоё мэдрэмж шүү дээ.
би үйлжсэн шүү дээ. Хүн болгоо үйлдэх юм аа. Чи яг буруу мэдчихсэн. Хүн болгоо үйлдэх юм аа. Манай нөгөө гэтээ нэг хүн бүр амар үйлдэх шүү дээ. Түүрэж байгаа үйлдэх. Би гэтээ ингэжсэн нөгөө нэг манай хүн нөгөө имлгээсээ ингэдэг нөгөө нэг гарч ирээгүй нэг хоёр онлуудаа. Тэгээ би ерөөс хүүхдийн царайг хараагүй байсан бохоо. Тэгтээ хүүхдийн царайг хараагүй байгаа би ингээ нүдэндээ ингээ төсөөлсөн бохоо. Манай их нарцсаар яриад нөгөө манай хүүхдийн инкубатортойсэн нөгөө жоохон бүтэлттэй төрцөн инкубатортой байжгаад уцаар ирсэн бохоо. Манай хүүхдийн ийм оруулал нь ийм би яг нүдэндээ төсөөлжсэн бохоо. Тэгээ нүдэндээ төсөөлөл ингээ миний зүгээр нулимс уурсаал. Тэгэл би яг нүдэндээ төсөөлсөн төсөөлөөр очиад хүүхдээ авах чинь яг тэр миний хүүхд төсөөлөл бодит биш. Тэгэл би байн гарах цаг алтай. Очоо харсан чинь надад айлхан байсан гэж хэлээ. Айлхан. Битгий тийм юм би шал өөрөө. Сайн сонсож тийм юм яг гэх юм би бүр арай тийм юм шиг. Манай хөртөгс би чи манай гоё шүү. Аа бол модер хамгийн гоё. Манай хөртөгс дотоод төрчихсөн байхгүй бас 7 сартаа. Гэтэ нэг хил 500 малц төрчихсөн. Гэтэ тийм хөртөгс илүү юм өсөглөө болчих тийм. Тийм гэсэн. Тий илүү одоо амьдрал тэмдэг чадвар сайтай болчих тийм гэдэг юм. Тийм хэлээ сонсож шүү. Тэнд бол зүгээр кино шүү дээ. Тэнд бол би за дараа нэг кино хийхдээ заавал тэрийг оруулах гэж байна. Тэ тутуу нэрээ. Гоё юм аа, тэ. Энд амдэрл наач шүү дээ гоё юм шүү дээ. За, чи кино бол тийм кино гэсэн юм. Тэ. Чи кино бол ямар хийх вэ? Яг зөв кино явуул. Гоё тохоо. Би одоо ийм боддог ихгүй. Ямар кино хийх вэ гэхээр шүү дээ. Гэтэ миний амдэрл тохиолдоогүй л дээ. Кино хийх зөндөө сэдв үгээл бодоол явж байгаас тэ. Энэ сэтгэл сэдв бол тэ шүү дээ. Гэтэ би нэг нэрийн хэлхэнд нэг хүнийг хараад баймар үлдээ. Тэр үг ихлээр үр хүмүүдийнхаа хойно гарах хамгийн том юу гэдэг юм бэ? Нүдэн дээр нүр хүмүүсд нь үгүй болчих байхгүй болчих. Тэр бол хамгийн том зүгээр би болдгоо тийм тийм тэрний тухай нэг кино хэмсэн гэж дотор одоо. Тэгээд яг аа босны араах мэдрэмж юм л юм билээ. Залуу байхдаа хүн нэг удаа амьдран тий яадаг юм тавс тавс явуудуу шавуудаал тий ингээ яаж исэн. Яг хүүхэд гарсны араас л энэ амьдралын утга учир юусоо зүгээр нь хүүхэд л юм байна. Ингээ шууд хэлж байна. Хүн нөгөө хүн яах гэж амьдрал юм. Аа ээж болоод ингээ яахгүй гоёг байжгаа нөгөө хүүхэд их болоод үр хөвтө болонгууд нөгөө тэр хайр чин хоорны хайрдуул чин тэр хүүхд түгэ шингээд тэгээд бүх тэр хайр үсэж ганц хүүхд түлдэх байхгүй. Тэгэхээр нөгөө тэр хүүхдээ ирээдүрүүл одоо нэг сар бид нэг тэр үнийг тэр ямар зүү хүн болох уу улс их хорндо одоо ямар тэр зүү хүн нэг хүн хийж штэ тэгэл тэгжиж тэрний төлөө амьдрах байхгүй. Тэгэхээр хамгийн зүв болж болдог бол хамгийн сайн одоо гэрийн хүмүүжил тэ олгох тэгээд боловсрол олгох тэ бүх юм нэг насан туршдаа бидний араас өгч байгаа юм л да. Паса бат ямар ухаалаг нэг. Би бүр энэ та 15 жилийн дараа бат юм уу гэдэг юм хэлсэн шүү дээ. Ямар ухаан юм бэ? Би ч гэдэг алдар тав шүү тий. Тий. Би ихдээ бүр их багтаа. Монголд алдар тав гэдэг цол мал байхгүй. Үгүй зүгээр арт өмнөс чи гавиатик үрл арт өмнгийг өгчөд байх яах вэ? Би ихдээ ингэж олон хүмүүс болохоос л гэж боддоо шүү дээ. Эхлээд ингэж жирэмсэн болохгүй тэгээ намаа бас ингэж бас шинжилгээ өг гэлэхгүй. Тэгэл тэгсэн чинь заавал их нэлээс очиж өгөөрэй гэлдэх байхгүй. Өөрийн шиг шинжилгээ өгсөн. Тэгээд тэр чинь игд юм бэ. Энэ жирэмсэн ээжүүдтэй ойчралт юм бэ. Заа бүр тэгэл тэр чинь яг ингэ л яг ингэ жирэмсэн ээжүүд ороод яг ардаас нь нэг нөхөр ирэхтэй нөхөр. Тэгээд би яг классн дээр нь очиод сайн байна уу гэж. Өөрийн шиг шинжилгээ өгсөн гэл тэгсэн чинь нөгөө очив. Өөрийн шиг шинжилгээ 16 мөнгөстэй гэл. Харин тийм ээ гэж гэлсэн хүч яа гэдгсэн чинь за өрийн шиг яасан. За 3 дахь удаа 300 нэг гээл. Өрийн шиг явуулсан. Ардаас уцаж. За нэг өрийн шиг нэг шиг явуулаа шүү. Хинтэн ноцсон. Тэр үгээр нэг. Бохоо харсан багтаа өрх юм. Хамгийн дээр л оолж явах хүмүүс ч гайхах байх. Тийм. Энэ юм би ч айгүй хэцүү бит. Яг тэгж хамт очролт юм шиг хэлсэн юм чинь. Юу би тэр бас нэг яасан. Та хоёрын нөгөө өрийн дэвтэр гэдэг нөгөө юу гэж юм контент чинь бол эхнээс нь үлдчихэж байгаа. Аа тэгээ нөгөө айгаа эрэг. Тий. Хамгийн гол нөгөө бид нөгөө залуус яг тийм нийгэмд аюу тийм эрэг зүйлийг хичнэ нэг влог хийж байгаа ч гэсэн энэ цаана гэдэг бас нэг хичнэ мааз явж байгаа. Мааз явж байгаа цаана нэг зүг зүйлтэй байна. Одоо чинь бид түрүү одоо ингэ гэдэг влог бол хүмүүс одоо нэг цаг ч гэсэн гой алж байгаа л стресс байхгүй тийг гой зүйлийг мэдүүлж штэ гой инээд хөөр. Тэг тийм байдаг. Гэхдээ бас тав хоёрын тэрий хамгийн зүг юм зүйл нь а би хичнээн битрээс бүх санаагаа авсан ч гэсэн тийм нөгөө бидний л өрөөс нь болоод нөгөө дэвтэр тэр хүний өрд дарж идэж аюу гой зүйл. Тэгээ бас бид гур өнөөдөр нэг жил явуулж байгаа. Тэгээ хоёугаар тага нийлээд бид гур бас та хоёрт нэг юу өгөх гэсэн юм. Ямаа наялт өгөх гэх нөгөө юу? Юу ачаараа нөгөө нэг дараагийн дугаар дээр бас бидний зүгээс те нэг гайлын үрийг бас нэг биш нэгэл айлын үрийг дараад өгөөрэй. Яах юм бол энэ адилхан ингээ залуу усуд би бинийгээ дэмжиад энэ үсэг тэр өрийн дэвтэр таньдулж байгаа шүү. Манай энэ блогийн зөвөл. За надад энэ бас айгүй гой зүйл. Тэр яг л нийгмийн тийм хэцүү хэсэг тэгэж чадах хэд хараа тусалчих гэдэг бол
үнэхээр том зүйл аахгүй жижигхэн биш том зүйл аахгүй тийм учраас бид хоёрын бид хурын зүгээс бид тавын зүгээс чадхаараа дэмжиж тэгээ бидний нэг жилийн ам боёс бэлэг болгож байгаа. Гэхдээ энэ нэвтрүүлэг гарсанаас юу яд гэм бэлээ? Яг иймэр хөвнүүдэг бол бид тээр авч байгаа юм. А хуу хүмүүс маань бас амар хандж байна. Амар гоё өлчч монголчууд маань би нэг цалин сарын цалин гараад услы гадаадаас хүмүүс услыг ял тэ. Гадаадгаа монголчууд ялгүй. Ялангуяа гадаадгаа монголчууд Монголд байгаа. Тэгэхээр бид тээр бас яг зүгээр ингээд хуу хүмүүстэй жоохон ингээд нэг харьцахгүй хүмүүсээс ингээд мөнгө татахгүй байгаа асуудал нь юу вэ гэхээр эргээд бид тээр нэг баах усудаас нэг мөнгө авцсан тэ. Тийм болгоднаас хувь усуудын мөнгийг нэг тэр болгоныг авахгүй байгаа. А яг ингээд нүдэн дээр нь одоо кампан ч юм уу ингээд баж ах ялтгаа шиг ингээд өгвөл бас нэгээр ингээд дараагийн одоо яг бид тээр маш нөгөөдөр дараагийн дуу болоог авчихсан. Тэ бас энэ дээр гоё нэг ялч гэсэн хэлэн ч гэсэн үний нөгөө гоё юг бас бид тээрс юг нь өрийн дараад гоё аз жаргал бэлгэлж шээ. Тийм гоё. Тэг чи гоё. Баярлалаа. Сэтгэлээс нэг хүндүүтэй уяа. Яадвал бидний баг уу картын барааны юм алдахгүй бид нар бүгд өөр тавьж үтсэн дэвтэр мэддэг түүцэнд байдаг дэвтэр дээр манай гэрийн нэр хүртэл явж илээс үгүй байхгүй. Тэгэхээр тэр зовлон мэднэ. Мэдхгүй шүү. Бас юу ямар байна? Өнөөдөр бас яг хоёр дүүтгээ нийлээд ингээд бидэд нөгөө нэг жилийнхаа. Тэг өнөөдөр хэвээ хоёр удаа баажигийн тархины төвжээг мултлаа шүү. Бүгд нь 49 дугаар нэрээ хонтоо болсон шүү. Энэ юуных вэ? Би сонсч нэг жил нэг жил боллоо. Тэгээд нөгөө юунд айгүй талрах чинь ихээр бидний зүгээс анх бид ингээд 0-оос бүх юм 0 шүү дээ. Нэг 0 үзэлтэй, 0 дагагчтай те ингээд YouTube сугаа нэгээд яг өнгөрсөн жилийн 5 сарын 11-ний өдөр анхныхаа юу. Би тэгээд нөгөө яг юунаас хамгийн сонд би нөгөө яг нөгөө 35 оног 20-нд байж гад 20-оос гарсан өдөр намаа машинтаа ирж аваад влог хийсэн хөө. Тэгвэл хэвчлээ. Ханга Silver Watt-ыг авсан уу? Өө, нөгөө болчихоор ирж яваа мүү яаж яваа юм. Шууд ирдгүүл те хэдэн сар. Одоос нь YouTube учраас бас ингээд удаж байгаа гэсэн. Тийм, удаж байгаа гэсэн. Та хоёр одоо танаа дагагч хэд вэ одоо? Асан битэр чинь бас ингэдэг байгаа. Тэр чинь фейсбүүкээр шууд тавьдаг. Тийм, фейсбүүк дээр хойно тавьдаг. Фейсбүүк болохоор нэг одоо нэг 50 мянган дагагч таалцсан. Хоёр зөрүүлж тавьбал их зүгээр шүү. YouTube дээрээ бас тавьчихсан байгаа. Тэгээд би нөгөө хэлэх гээд байгаа сайн бас нөгөө бүх хүмүүстээ давхар нөгөө баярлаа гэж хэлмээрээ. Тэгээд баажин ял блогийн одоо үзэгч нар тэгээд бид нар яг нэг жилийн дотор өнөөдөр ингээ эргэ харлаа л та бүх юм ухаа. Тэгсэн чинь ингээ нийтдээ 13.5 сая удаа үзэлттэй. Дээрээс нь одоо 112,000 хүн одоо subscribe хийсэн байгаа дарсан баг. Тэгээ манай дундаж дугаар одоо average гэж үздэг шүү дээ. Одоо нийтдээ 48 дугаарын одоо дундаж үзэлт нь 280,000. Ээ базар. Тэгэхээр тэрэндээ үнэхээр бид талах чинь. Тэгээ энэ зүгээр та нар байхгүй бид хинч шүүхгүй. Юу гэсэн тээ. Үзэгч нар байхгүй бол бидний дэмждэг бол дээрээс нь бас таахан хүрэхэд энэ ажилласан. Энэ бүх спонсортой бид талах хэрэгтэй. Энэ хүмүүсүүд бид таахан энэ гой контентыг үүрэхэд одоо хөшүүрэг болж байгаа юм. Хөшүүрэг болж байгаа. Тэгэхээр та бүхэндээ баярлалаа гэж хэлээ. Тэгээд өнөөдөр ер нь юм аль нэг юм санхүүрийн хөшүүрэг бол хийчихв үү? Аа тийм тэгээд гор зүрхээрээ явах л явах гэсэн. Удаан явчихдаггүй шүү дээ. Тэгээд бас бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр. Тэгээдс нь аа тийм тэр нөгөө элдвэн зэм тэр хилдэг хүмүүстэй хэлэхэд бол тийм жинхэнэ маш шүү. Одоо миний ухаантай хүндэлчтэй одоо би алдсан шүү. Тийм зарахчихсан. Тийм. Аа ухаантай гэж ярьж байгаа даа. Би сайн аймаг байгаад сүйтэн бааж гарч ирсэн. Би утаа ухаантай хүн цохоогаад байгаа юм шиг. Би утаа ухаантай очихгүй байна. Эсвэл үстэй. Шийм л дээ. Аа яг нөгөө хүмүүс мэдхэн мэднэ. Бид нар бол нөгөө ягаад ингэж нэг ингэж хүн ахаа нэг жоо маазар хийдэж штэ энэ бидний зүгээр сурцсан зүйл байхгүй тэ тийм наач ингэдэг байхгүй тий өөрөө бол аим штэ оо камер унтраад тэгэл дуусах камер дээр өөрөө дард тоглоод байхгүй тий гоёга мөгөө бол бүтггүй сууд штэ хурсан дүгэн баан чигээд байна хүн юу нас суртыг хэлээ хасаа сурцсан зүйл болч тий тийм байд шүү дээ хэлмээрээ за тэгэд хоёрынхоо цаашдын уран бүтээлд нь өндөр их амжилт үзсэн нөгөө олон олон чанартай уран бүтээл чанартай дүр бүтээж мартдаггүй нэг дүр гэдэг одоо жишээ нь мэдээж дамжоогоо хагцсан бол олон домок дүр бүтээсэн гэхдээ тэр нэг смел тайж нэг домок дүр байдаг шүү дээ тэр бол бид бүгдийн зүрх сэтгэл хамгийн дөрөнд орж байгаа домок дүр тэр шиг нэг том дүрийн эзэн болоорой гэж хүсэн юм. Тэгээд цаашдын өрийн дэвтэрт нь бас амжилт үзье. Манайхта юу одоо эхлээд хэдэн минут болж байгаа? Чи сайд гэдэгтэй. Аа тий. Ер нь болж байгаа юм шүү дээ. Би сайд гэдэгт юм ярьж байсан. Би тэгээ чамаа ингэ шууд дуусгах гэдэг нэг чудаа. Дуусгах болоогүй. Аа тийм ёо би хайх. Хэрвээ сайхан амьдарч байвал би биеийн үнэн сэтгэл хэрвээ сайхан амьдарч байвал би та би та би. Хоёр дүүр цахаад 40 минут ярилцлаа. Энэ юм чинь гэж үү? Энэ чинь нөгөө энэ хоёр дүүрч чээ. Дээрээс нөгөө хүмүүс чинь манай нэвтрүүлэг гоё юм дээ. Удаан болгоо чи бас шуналтай хүмүүс те. Юм чанартай богнох. Юм чанартай богнох энэ дээрээс те. Тэж тэж те. Танад влогод чинь хэдэн минут вэ? Яан зэрэг. 40 минут. Яан зэрэг нэг 40 л нормал.
зарим нь яалтчих үү жоохон хэсэг. Тэр одоо 40 цаашаа хүн инедэж чадахгүй наа гэсэн үг юм. Тийм ээ. Бол таваа тийм үү. Макс энийг тодорхой таадаг уусараг. За тийм байна. Тэд болч үзтээ барахгүй юм. Манайч үсрэх мэдхгүй ингээд харсан цагаар болсон. Ингээд уухгүй. Цагаар болсон. Тэр бүр ингээд битэр хүмүүс ингээд битэр чи яаж хоёр цаг болохгүй аа. Энэ өнөөдөр бүр үнэхээр харагдчих байна. Биш чи би баярлалаа гэж хэлсэн. Enjoy миний найз. Enjoy өнөөдөр баярын өдрөөр ангалж энэ ухаантай юм ярьж байгаа. Солирж штэ. Тэр влогийн нөгөө хоорондын нөгөө чат гэдэг байхгүй хоорондоо ингээд син чи нөгөө манай уйлдаг найзаас хамгийн их уухгүй л орчих. Стор нөгөө цинхэр замцт нь чимний замцт нь уу яа гэх. Гэхдээ өнөөдөр би өөртөө та нарын бүгд болж байгааг чи тоо. Би ярина би. Тэгээд за тэгээд юу ахад спонсордоо юу. За тэгээд Бажи Ялцлогийн ердөхийн ивент гэж байрны хамтран ажиллагч Weisenberg Герман технологи Герман Шарарик Монгол Шарарик. Унаа нийтлээ очи. За тэгээд Монс, Экос ус, эрүүл мэндийн ус. Эрүүл мэндийн ус. Энэ баажигийн сурчлах юм байна. Энэ чинь бол нөгөө витамин та нар нөгөө би энэ та нар тэмэлч. Та нар ингээд нөгөө баажи ялт хоёр шиг юм гоё эрүүл чирэг гоё витамин бото байгаагийн ухад үндэсчээд одоо энэ аар тутахид аар шүү дээ. Тийм тийм. Тэгээд байгаагийн халаатай байгаагийн шүү дээ. Магнит одоо хилбэлсэн шүү дээ бүгд тэрэ. Бүгд вакцины хайлагцсан. Миний дархлаа тогтоод 10 өдөр чи би хоёр дахь тунгаа одоо хилбэлсэн шүү дээ. Нэг хэсэгтэй юм ингээд хажууд яваад. Ганц та хоёр хоёр дахь өдөрт хилүүлсэн юм. Хилгэсэн. Аа, та хоёр чихтэй нөгөө 50 мянга алахгүй хилүүлсэн байна. Өөрсдөө яах вэ? Яаж нэг тугаа хилүүлсэн чинь таныг орж ийн одоо. Орж ийн үү? Тэгээд орох уу? Явж байгаа уу? Замдаа явж байгаа уу? Магнезиум, поли үйлчлэл, витамин B комплекс дархлаад, хавар дархлаа ундаг үед монголчууд хамгийн хэрэгтэй зүйл магнезиум, витамин B комплекс. Бас манай манс юм утгатгүй. Тэгээ мэдээч хэрэг Монгол янз 20 50 дахь тав хүн бүгд тэрэ Монголоос ирж гой хоол өгдөр. Гэтэ одоо Монгол судаа хүрэлтээр байгаа гэсэн тийм л да. Баа хүрэлтээр ток токер. TikTok. TikTok л шүү. Ток ток. Ток ток тийм ток ток шүү. Ток токер явж байгаа. Бууз гой гой цаа. Гой бууз таа. Би яг буузанд амар дурлцаад байгаа байхгүй. Тийм энэ бууз гой. Одоо тэр сад хоолыг амсаач. Чи амсах уу? Гүү би ч амсахгүй зүгээр. За чи чамд ч өгөөд явах тийм. Маа зөргөө энэ чөмөгтэй юу гэсэн амар хэдэж шүү. Зорго тэр чөргөө идэж нэг жоохон идэж үзүүлээч бидэрт. Үгүй яах вэ? Зорго хоорондоо хоорондоо бас дайжгүй шүү дээ. Хоол хийхэрэг. А тийм. Идэхэр ихтэй бас дайжгүй шүү дээ. Тийм шүү дээ. Гэтэл танай анги чинь тэр алтай барбекю кашрацан гэхээр ерөөсөө баг иддэг байж тарахгүй байна. Боломжгүй орон бүр домог. Хөөе. Алтай барбекю чинь бүхчүүдэд ч татгалзахгүй байна шүү дээ. Биш би тас нэг басгав. Биш тэгээ танай ангийн нөгөө октод ч гэсэн ирж үтчих гэтнэ гэсэн үг. Манайч хамгийн олон мист ангил. Оо мист за. Хийм байна. Одоо нэг гэгээ биш. Тусгаслаа тоглолтой гэрэлч болов. А за. А за. Гэгээ байна. Одоо энэ золоо байна. Ямар золоо? Золцоо яг гэдэг масктэй байсан. Нөгөө юу нөгөө дуулдаг хандлагатай байсан тийм. Тэгээ сандуу гэсэн сандуу гэсэн золоо за. Тэгэл одоо хандаа хандаа байна. Бас манжуури мис гэдэг амар ол мис гэсэн юм аа гэж. Соко бай. Тэгээ ши суул урахтнаас бүгд энэ мис үү мис үү гэвэл. Бүгд л жиш шүү дээ. Бүгд жиш шүү дээ. Найс. Найс. Айс. Ой. Чи хайлт яг одоо нэг гоё юм асууж. Англид битүү мисүүд байхаар. Аа. Илчүүд яах вэ? Юу яах вэ? Яаж ч зүг ангийн охин. Ээ. Жинхэнэ тийм боломж. Жинхэнэ хамгийн боломж тиймд байна. Жинхэнэ драфт боломж шүү дээ хамгийн ихтэй. Ангийн охин дээ үлгэн шүү дээ. Нүгөө манай окточ оож нэ дөрвөн ахнартай шууд үлгэв. Бүгд дөрвөн ахнартай үлгэв үү дээ. Дөрвийнхэн олоогүй байсан байна. Дөрвийнхэн олоод нэг бүд нэг нэг дорж иж байгаа. Тэгээ дарааны ангийн хэч авсан. Ямар л ойлг байх вэ? Баримтрын тэгэл хөөрхий. Хэцүү шттэ бас. Бор хар юм уу гэж. Нүүлис гээсэн хар юм уу гэж. Тэр тендер чи ер нь нөгөө ангийн хамгийн гайг бохон мохин дээр авдаг тендер чи ер нь 6 дугаар ангиас эхэлдэг аа. Манай бүр ингэж ш тарай. Мартин амнаар ингээд октоудаа барилуулъя гээд за бүгдээрээ ингээд 5-5000 төгрөг нийлүүлээ. Тухайн үед бас аюу чангал. 5-5000 төгрөг нийлүүлээ гээл. Тэгэл 50000-д нь байхгүй. Тэгэл оройд нь заавал олцгоо гээл. Тэгээ октоудаа барилуулъя гэсэн чи манай ангийн нэг хөөхт. Надаа одоо юу байхгүй юм чи 50000 авах юм чи би 5-ыг латууны мага өдөр гэдэг байхгүй. Нөгөө тийгэд шар завжраад тэгэхээр нэг манай ангийн нэг банд болохоор надад бас 50000 авах болохоор би ахихаа микрийг унаад ирээ гэдэг байхгүй. За. Нөгөө микри октоудаа урилга явуулж байгаа мессежэр 13 цаг тегс кинотеатрын өөдөнд тэд дугаартаа микр цоолоод.
Тэгээд хоёр л шүү. Нэгнийх нь яг аав ээж нь байхгүй тэд гэрт нь очиод маатны байхаа шард. Март ус аав ээж дэшгүй март амир шүү. Биш гэхдээ нөгөө мартаар цөөн за тийч яахгүй. Валентин очил байгаа тий. Тэр бодит шиг миний хажуухан ширээн цоод. Валентин нар цөө үйдсэн тий. Саяхан. Саяхан. Битгэн жил юм. Тий. Валентин дагуулад цөөн өсгөө өнөө. Гүгүй. Ишээ эрэхтэн. Эрэхтэн нэмгтэй тоглоод цөөн зааж байгаа ойрын болзал үзгээ цөөн идэхгүй юу. Тэгвэл хамгийн гол нь чи яагаад цөөн идэх юм бэ гэдэг чи угаасаа тэнд дэс ирчүүд бүгдээрээ цөөн идэсэн юм а гэсэн. Тэгэхээр тэр хөлдөө төмснөд ин л юм шиг. Идэхгүй сте цөөн. Яаж цөөн. Тэгэхээр 364 өдөр байна те. Ганцхан өдөр шүү. Гэтэ гэлмээр шүү те. Ядаж л те. Биш гэхдээ чи наач бас гоё юм байна. Гэтэ амар сэтгэлтэй гоё сонсож чи. Охтодоо гоё гэдэг нь микрофон аваад гэртэ очиод ад чинь түүхний амар гоё гоос. Хадаа намынхаа гал. Мартахаар юм. Жүшний анги охтодоос тэр хөгүүж хэлдэг ер нь жоохон тийм романтик те бас нэг юм сэтгэлгээний үүд те. Далаадтай. Хойлоороо хүч юм чи. Амар өгөхтэй. Nice nice. Тэ. Өгтө гоё юм. Өнөөдөр бас нөгөө хоёр бид чи юу ингэ. За юу яа. Дараагийнхаа Мартин амнаар нэртэй хатуу юм ах чанж. Хатуу юм гэж болоод. Өөрсөн хатуу юм. Хатуу юм ах чанж үгүй. Дурсамжтай байна ах. Дурсамжтай. Энэ ч ихтэй одоо насны дурс. Одоо насны жарай дурсамж. Тэр бол нэг дурсамжаас өөр юм үлдээ. Бид нар бодоод. Хинээс а энэ ч нөгөө юуны дурсамж яа даа. 18 19 насны юм дурсамж яа даа. За тийм байна. Гүй ихтэй үнэн ихтэй үнэн. Хойлоо найз штэ. Тий хойлоо найз. Гэхдээ үнэн гэхэд одоо би л санд бид чинь нөгөө тэр үед такси мэксэж байхгүй машин байхгүй тэгээд лагерс юм эмс битэр ингээл алхаал тэгэл хайж л өссөн шүү дээ. Тэгэл тэр үед лагер дээр юу гэж ансах хэлэх рүү тээ. За тэр ч тодорхой. Лагер дээр одоо нэг хүн дуудаад очсон байна. Тийш одоо тэгэж олон алхахгүй очичих гэдэг чинь амар л дуртай очсон байгаа шүү. Тий лав эрэхтэй хүн дуудаад байх тээ. Тодорхой шүү дээ. 17-18 насны юм ярьж байгаа. 17-18 насны. Тий. Одоо ерөөс юм бол дандаа ингэ насруул буруу гэж. 17-18 шүү дээ. Залуу байсан. Яаж ч үгүй залуу жоох юм байсан. 17. Юу бодох цөхөөгүй байсан. Жоох юм яриад чи нам буруулах гэдэг нь 17-18 гэдэг. Тэгээд тийм 17-18 гэдэг л дуусаад. Тийм байна. Гэрэл уссан. 17-18. А чи гэрэл уссан 17-18 тий. Чи чи яасан гээ? Юу яла? Америта 17-18. Тийм чи чич чи юм. Нэр л 17-18 гэсэн юм шүү дээ. Буруугүй буруугүй. Тэр. Шүүе. Манай нөгөө хүмүүс нөгөө хоёр ахыг хах юмсан гэдсэн байхгүй. Би хүмүүстэн наш үрдэ дээ. Хоёр үрдэ. Гэхдээ тав удаа наш үрдэ. 49 дугаар юм л ярьж байгаа. Цариг нэрээс аа мэддэггүй. Манай одоо за. Одоо би та бүхэнд яг өөр юм одоо яг ганц уйлдгаар алдартай. Наш үрдэ. Гүй хурдлаа. Босоод ирэлтэй чи энэ зүйл бол энэ хуулийн хуйга гэж ийм юм би. Хайс гүүхэд байна хуйга хурдлаа. Хайс гүүхэд чинь хайсав чи гэж байна чи. Авж байгаа юу? Авж байгаа зүгээр. А за. Тэр чи одоо та бүхний нөгөө бидний бид манай домогт хуйга шүү. Дээдлэг мигт яасан ч юм бэ. Э та тэр үү гэх юм. Тэр үү хэцүү үстэ. Тэгээ тэрийгэ бодоол үйлээд хэд ч одоо. Би та тэгдэг байсан штэ гэх. Тэгээ хуйгада ихтэй баярлаа. Манай нөгөө бүх юм ингэ хийдэг. Хуйга чи энэ шүү гэж хэлмээр байна. Алдагдсан эрч хүчээ майонезын 400-аас нөхөж аваарай. Ядрахаа сэргийлж эрч хүч нөхнө. Бүтэн жилийн турш хамт тас үзэгчтэй байлаа. Тэгээд цаашны бидний аялал бас энэ үрээ дуусахгүй. Бүр гоё юмнууд бас таарч үргэлжлэн их хэлцмэн төлөлтөө. Юмнууд төлөвлөж байгаа. Тэгээд манай бааж ажил хэрэг болгол ер нь хийчих واخа тий. Тэгэхгүй бол одоо нөгөө дуурайж байгаа хүмүүс өрийн тэмдэг тэмдэг хийгээд бид нар тэрнээс илүү юм хийх бол гүйцэгдэн шүү дээ. За за баярлалаа хоёроо. Баярлалаа. Үнсэнчлэн цааш тэр нөр мөтел өндөр ажиллаж байна тий. Оо би бэлгээ өгөх. Бэлгэхгүй л гарах гээд байна. Аа тий уушлаа. Тэгээд манай энэ тэт витафитин бүтээгдэхүүний дэж. Оо баярлалаа. Арц. Захын хүүхдүүдтэй очиж тий. Хүүхдүүдтэй очиод. Вау. Магнезиум бас. Нэг магнезиум төлөө. Хэдийгээр нөгөө 40 хүрээгүй ч гэсэн тий. Дархлаа сайн байгаа ч гэсэн. Дархлаа сайн хэрэгтэй шүү. Тий. Дээрээс нь чи хийсчээр юм биш үү? Чи магнезиум төлөө юм биш үү? Тий. Яа витамин ягаад тэгээд хавар мавар хавар нэртивчгээ салхиулдаг юм яриад би нэр Жерард Батлерыг Холливуудын одыг синдэж үзлээш нэр. Сайн амраахын Монголын коннекшн дээр өдөрсөн тоглоо тэнд явж байсан чинь ингээл нэг Монголын коннекшн гол дүрийнхэн тэр залуу ингээл уцаар яадсан видеокол ингээл ладруу ингээл харуулх юм бэ. Хаа өгчөөд яваад гүсэн чинь Грэлленд тоглодог Холливуудын Спарта одыг би зүгээр сэтэлсэн байлээ. Дараа нь цэцэг би ба Oh my love who all love you for it. Би бүр зүгээр танилгүй насмаар. Чи харангуут нь
Тэгээ явдсан дээ. Хаа. Тэгээ явдсан чинь зүрхэнд батлал ирсэн гэж байна. Ихдээ бас томорсон л байна те. Томор үлдсэн. Үрээ том байх гэж байна шүү дээ. Дараа наач дараа нэхэд би тэр. Дараа тэгээ хүүдээ хэл гэл Монголын комеди стаар. Тэг юм. Дараа нь юу томч болох юм бэ те. Аа нэнийг анал явж илаарт гэл те. Тэндэл явж илаа гэж ярьж шүү. Тэг томрохдог гоё юм шүү те. Хүүдээ хэл гэл. Тэ. Хүмүүс бартагч нэ. Аа. Аа наа чи тэгэл хай гэтэн би аа. Бай гэж ээ. Хай гэх юм бол бай. Тэр бүх таамаг тий яагаад та тэгээ тэр холын мөлүүд гарч тоглож болоогүй юм. Тийм л асуусан. Өөрсдөө асууж байгаа тийм л байхгүй. Тэгээ тэр үднийг тайлбар олцчихоо хоо тий. Аав нь сонирхоог юм аа. Аав нь гарцсан байж болно шүү дээ. Холын өдрөөр гарч болдгоо юм уу? Одоо яагаад цаг үү? Чи сайн нэг юм хэлмээргүй санагдчихлаа. Гүг болно. Болон бүх хүн болон боломж байгаа бидний зүйлс шиж байгаа. Гэтэ ч түр нөгөө хизэж тохгүй гэдэг хуйга тэр юм ярьсан шүү дээ. Ээ тохгүй гэдэг. Ээ тохгүй гэсэн шүү дээ. Тэрнээ чи ээ гарахгүй хаа. Яагаад бохгүй? Бохгүй. Би явуулж байгаа шүү дээ. Би угсаа ингэ та нарыг явуулахгүй л нэг юм уу? Чи сэтгэл чи зингтээс сервис ярьсан. Би тэр зөвхөр маа. Юу гэж юм бэ? Ой, би ч гэсэн айлхлаа. Тэг бидний ярьж байгаа юм нь ерөөсөн 90% нь ерөөсөө ямар ч юу байхгүй шүү дээ. Тэг бидний ярианаас нэг ухаарал аваад нэрээ тиймдээ ин. Тий, үгүй. Зүгээр хаяач тэг. 49 дугаар анх удаа ухаантай юм ярьлаа шүү дээ. Би сайн үнслээ. Ухаантай мэрих гэж үнслээ. Зоохгүй байна. Яа, би нэг юм байна. Шаалт нэг юм гэдэг шүү дээ. Ухаантай байгцсан ба тэнийг харагдах юм байна гэдэг. За за. Баярлаа. Дуусах хэдүүлээ. Баярлаа. Тий. Энэ хоёр хэр нөгөө гэр бүлтэй хүмүүс гэж бас болсонгөө тий. Гэхдээ өнөөдөр бас нэг их орцсон баярлаа. Тэгж байгаа хоёр ахын та хоёрыг нэвтүүлэх гэж байгаа. Нэг хоёр жин дараа мөр орё. Хоёр жин дараа. Баярлаа үтгчтэй. Тэгээд өрүүлж бид нартай хамт байгаарай. Тэгээд бүтэн жил байсан, жил хамт байсан үтгчтэй баярлаа. Үржилж байгаа шүү. Улам гоё болно.